Кино маань нэгэн сон нисч буугаар эхэлнэ. Энэ сон явж өгч байна. Зам дээгүүр машин дундуур явсаар байгаад нэг машины цонхыг очиж мөргөөд бяцарчлаа. Тэгсэн тэр машин дотор нь баахан мексикчүүд байж байхан тэр. Тэдний замыг хэсэг цагдаа нар хаагаад зогссон байна. Цагдаа жолоочийг зогсоогоод ноён дэг. Ачаагч шалгах хэрэгтэй болох нь те. Ачаан дотор хүмүүс нарийн их л айж байгаа болтой шүү. Гар нь чичрээд байна. Дотор хүмүүсийг гаргаад жолоочтой ярьж байтал өөр нэг машинтай хүмүүс ирж байна. Машинаас буухта. АНС 6 дугаар хэлтэс. За тэгээд мөр эцгэд билнэ. Бүдүүлэг асуулт бай шүү Кей. Энэ залуу бол манай киноны гол дүр Кей. Тэгээд ачааны машинаас бууж ирсэн хүмүүсээс испани хэлээр нэгээр нь асуулт асуугаад байна. Эмээ, Америкт тавтай морил. Чи яах гэж байна? Ажил хийх гэж байна уу? Чи ч басуу. Тэгээд хамгийн захад зогсож буй залуу гараад ирлээ. Би чиний нүүрлүү цохиул яах вэ? Чи жосто царэ муутай юм аа. Чи испанаар ярьдаггүй мó? За бид олчлоо. Хайгаад байсан хүнээ олсон бол та бусад хүмүүсийг нь зүгээр явуулчлаа. Барьсан хүнээ дагуулад цааш явдаг. Тэгээд хүмүүсээс дал газар очиод хувцсыг нь уртал. Яг үнэндээ хүн биш. Харин хайр гаргийн амтан байна. Майки, чи хэд удаа гэрээгээ зөрчснөө мэдэж байна уу? 1 7 гэж. Алив наа толгоогоо наашаа өг. Тэгээд бүх гар хөлөө дээш нь өрг. Нөгөө цагдаа нарын нэг нь тэднийг дагаад ирдсэн байна. Тэгсэн Майки түүнийг хараад шууд түн рүү дайрлаа. Кей, наадха бууд гэд хамтрагчаа хэлдэл буудаж чадахгүй унгаачлаа. Нөгөө харийн нөхөр яг цагдаа дүрдгийн даван дээр. Кей өөрөө буудчихлаа. Би тү цэнхэр цус. Нөгөө цагдаа тэр хүн биш байсан. Тийм ээ, тэр хүн биш. Түүний гидс дотор нь чиний нүүрэнд наалчихсан байна. Тэндээс өөр цагдаа нараас хүрээдэрлээ. Энэ үед өөр нэг машин ирж байна. Дотроос нь хүмүүс гарч ирээд тэр хавийг нь галаар цэвэрлээд байна. Харин Кей цагдаа нарыг "За наашаа хараарай. Та нарын асуултыг хариулт энд байгаа" гэд төхөөрөмж рүү бүгдийг харуулж байгаа дарчлаа. Гэрэл анивчаад өргөжлүүлэн Кей. Та нар энэ дэлбэрэлтийн араас амьд байгаа чинь гайхалтай шүү. Юу? Яасан гинэ? Юу дэлбэрсэн гэж? Цагдаа нар саяны болсон явдлыг мартчихсан байна. Ингэж мартуулдаг байх нь биш шүү дээ. Буцаад хамтрагч дээр ирэх үед түрүүний явдалд намайг уучлаарай. Одоо би амрах хэрэгтэй бололтой. Тэднийг хөөж байснаа санах байх та. Үгүй чи санахгүй. Ингэснэ хар шилээ зүүж байгаад нөгөө төхөөрөмжөд арчлаа. Ингээд хамтрагчийнхаа ой санамжийг арчичдаг. Дүрс шилжиж Нью-Йоркт нэг цагдаа гэмт хэрэгтнийг хөөж байна. Зогсооч. Тэгсэн хөөж байсан хүн гүүрэн дээрээс үсэрчлээ. Амрын шууд хоёр хөл дээр буужж байна шүү. Энгийн нөхөр биш бололтой. Цагдаач араас нь хөөх гэд цадгаад авиртай автобус руу үсрээд дагаад хөөлөө. Бас л хуйхтай ирвэ шүү. Өөр нэг машинаас зүгдээд замаа тавчилчин. Тэгээд шууд урд нь буугаад хан руу түлхээд бариад авна. Цагдаагийн тэмдгээ харуулад чи энийг харж байна уу? Чи энийг харсан уу? Энэ чамайг баривчилж байна гэсэн үг заа юу? Нөгөөх нь харин зөрүүлээд нэг сонин буу гаргаж ирж байна шүү. Цагдаа түлхээд унгатал буу хагарснаа шатаад алгуулчлаа. Тэгснэ цагдааг түлхээд хан дээр гიშгснэ агаар дээр 180 эргээд зүгтааждаг. Цагдаа шокнд орж байна. Гэхдээ ганд буурахгүй араас нь хөөдөг. Тэгсэн нөгөөх нь нэг барилга руу шууд авирч байна шүү. Манай хүн шууд араас нь хөөгд орлоо. Тэгээд дээвэр рүү гарах гэж байна. Нөгөөх нь харин гарцаагаад хаалгануудыг татаж үзээд яваад байна. Бүгд төгжээтэй байгаад байна шүү. Нэг хаалга онгорхой байхаар нь таттал. Өөдөөс нь харин цагдаа зогсож байна. Тэр ирж байгаа. Намайг ажиллаа гүйцэтгэж чадахгүй болохоор тэр өөрөө ирж байгаа. Чи одоо зүхтэж чадахгүй. Чиний амьдардаг дэлхий сүрэх гэж байна. Тэгээд нүдээ нэг ирмээд хоошоо алхасаар байгаад унаад өгчлээ. Ингэтлээ айж байхыг бодоход их л эвгүй нөхөр ирж байх шиг байна. Тэр үеэр нэг фермийн байшингийн урд нэстэг тавг унаад ирлээ. Байшингийн эзэн буутаа гараад очтол. Наад зэвсгээ газар хай. Миний гараас бууг маань булаах гээд оролдоод үзэлтэй. Сонлыг чинь хүлээж авлаа. Гэснээр саруу гарч ирээд түүнийг татаад авчлаа. Тэгснэ арьсыг нөмсөд гараад ирнэ. Бас л эвгүй харагдаж байна шүү. Гэртээ ортол эхнэр нь "Эдгар, арьс чинь унжчихсан байна." Гэсэн чи хамаг арьсаа хойшин татснаа. "Одоо яаж байна? Дэрдэж байна уу?" Гэтэл эмхтэй ухаан алдаад унчлаа. Тэр үеэр нөгөө цагдаа мэдүүлэг өгөөд байж байна. Манай цагдааг нөгөө нөхрийг түлхсэн гэж хартаад байгаа бололтой шүү. Тэгсэн нэг эмхтэй орж ирээд "Би чамд итгэж байна. Лаура Вивер, шүүх эмнэлгийн орлогч шинжээч. Чамд үзүүлэх юм байгаа. Намайг 26 дугаар моргоос олоорой" гэд гялс хэлчихэд гараа явчлаа. Тэгсэн үүдэнд Кейтэй таарах үед Кей түүний ой санамжийг устгахчлаа. Кей гаднаас орж ирнэ. "Кей, чи тэр зэвсгийг харвал таних уу? Тэр чамд өөр ямар нэг юм хэлсэн үү?" "Таньна. Тэр дэлхий сөнөх гэж байна" гэж хэлсэн. "Тийм үү? Тэгвэл хамт явцгаая. Ажлыг чинь зохицуулчихсан." Тэгсэн дарган тэндээс "Сайн ажиллаа Эдвардс." Кейч амар гарвэ шүү. Тэгэхээр манай залууг Эдвардс гэдэг байх нь манай киноны нөгөө гол дүр. Кей түүнийг дагуулад гарлаа. Машин дотор явж явах үедээ Эдвардс өөрөө ер нь хий юм бэ? "Би дэлхий дээр байгаа хайр гаргийнхны зөвшөөрлийг олгож тэднийг цагдаж араас нь хянж байдаг тусгай албаны хүн" гэж шууд хэлчихэж байна шүү. Тэгээд тэр хоёр зорьсон газараа ирж байна. Цагдаагийн мэддэг газар бол та. "Эдвардс, би ороод шуудхан хариултаа олоодох юм.
Эдвардсыг дэлгүүр рүү орох үед худалдагч таньж байна. Араас нь Кей гаднаас ороод иртэл бүр айж байна. Кейг бас таньдаг бололтой. Кей түнд "Джеймс, чи яагаад бидэнд өөрийнхөө нууц бизнесийг харуулж болохгүй" гэж 3 тоолъё. 1 2 3 гэснээр толгойг нь зад буудчлаа. Цагдаа шууд Кей рүү буу тулгаж байтал нөгөө Джипсийн толгой дахиад ургаад гараад ирлээ. Бас нэг хайр гаргийн нөхөр байжээ. Ширээн дээрх нэг товчоод артал лангуун тэр чигтээ өөрчлөгддөг. Яг үнэндээ харийн зэвсгийн 8 ачин байсан юм байна. Тэгээд нөгөө өгдөг харийн хүнд байсан бууг хайлаа. Кей Джипс рүү "Тэрний байна хэн байсан юм? Чиний бүх барааг хураалаа. Дахиад зарвал толгойг чинь уургахгүй болтол буудэн шүү. Би ч гэсэн чонтой ярихаар ирнэ мэдвэ." Тэгээд манай хоёр гарлаа. Эдвардсын царайн сонирн болцсон байна. Харсан зүйл нь шоконд оруулсан бололтой шүү. Кей харин нөгөө төхөөрөмжөөр саяны үйл явдлыг мартуулчлаа. Дараа нь тэр хоёр нэг газарт хамт сууж байна. Кей өөдөөс нь утга учиргүй ээнийгээ цуугаад байна шүү. За миний явах цаг болчихож. Чи чинь хэн бэлээ? Маргааш өглөө 9 цагт энд уулзъя. Гэт нэг цаас үлээгээд явчлаа. Нөгөө талд фермийн сарвчин дор шавж устгалын газрын хүн явж байна. Тэгсэн нөгөө харийн нөхөр гаднаас ороод ирлээ. "Чи энд юугаа хийж байгаа юм? Хортон шавж устгахаар ирлээ. Танд эднэр асуудал болохгүй байна уу?" Шавжаа. Би өөрөө зогцуулчихъя. Гэснээр хорийг нь амруу хийжлээ. Тэгээд машин руу нэстэг тавга түрээд оруулж байна. Тэр үеэр нөгөө цагдаа маань хаягийн дагуу хүрээд ирсэн байна. Цахилгаан шатнаас өөр зүйлгүй сонирн байшин байж шүү. Тэгээд цахилгаан шатнд суугаад явлаа. Цахилгаан шат зогсоод артлын хаалган онгойно. Мань хүн мэддэггүй. Тэгсэн тэр өрөөнөөс "Чи хоцорлоо. Суу. Баахан цэргийн хувцастай нөхдүүд байна. Манай хүн ороод суулаа. Намайг зэт гэдэг. Та нар хамгийн шилдэг нь болохоор энд байна. Та хэдээс шалгалт аваад хамгийн сайныг нь сонгох болно." Тэгсэн манай Эдвард гараа өргөд "Уучлаарай. Та нар бүгд мэдэж байгаа юм шиг байна. Гэхдээ бид яах гэж энд ирсэн бэлээ? Цэрэг дундаас нэг цэрэг нь гараа өргөд босч ирсэн ээ. Дэслэх Дженсен, West Point-ийн он сурлагдсан. Эрхмэ. Та шилдэгүүдийн шилдэг. Хамгийн шилдгийг нь хөссөн учраас бид энд байна." Тэгснэ манай Эдвардс руу сонио харснаа суучлаа. Манай Эдвард царин шоолоод энийгээд байна. Ахмад Америк ирсэн юм шиг дээ. Шилдэгүүдийн шилдэг чиг шиг. Тэд энд яах гэж ирснээ мэдэхгүй байгаа юм биш үү? Гэхдээ та нарт инээдтэй биш байгаа бол та тийм үү? Тэгээд шалгалт нь эхэллээ. Эдвардс шалгалтын цаасаа дэлгэх гэтэл ураад хайчлаа. Тэгээд харандаагаараа нээх гэтэл харандаагаа суугалчлаа. Харандаагаа нийлүүлж өрөөд бичих гэсэн нэг л болж өгдөггүй. Бүгдээрээ нэг л бичих боломжгүй нөхцөлд байгаад байна. Тэгээд манай хүн голд байсан ширэг таттал өрөөгөр дүүрэн гяхтнах дуу. Дараа нь буудлагын бэлтгэл хийж байна. Эдвардсаас бусад бүх цэрэг тэнд гарч ирсэн мангасуудыг буудаад байна. Эдвардс буудахгүй байж байгаад харж ирж байснаа буудтал бэлтгэлийг шууд зогсоочлоо. Гаднаас бэлтгэл хариуцж байгаа хүн орж ирсэн ээ. "Чи яагаад энэ бяцхан Тифаныг буудчихв?" гэсэн чи Эдвардс нэг жоох охиныг буудчихжээ. Яагаад буудснаа тайлбарллаа. "Цагаан арьстай 8 настай охин квант физикийн ном бариад шөнөөр мангасуудын дунд алхаж байна. Би лав тэрнийг ямар нэг зүйл хийх гэж байна гэж бодож байна." Зэд толгоогоо сэгсэрснээ гараа явчлаа. Кей рүү очиж байгаа юм байна. Зэд тэр чи яг уу мэрэгжилдээ сайн л юм байна. Гэхдээ энэ хөө тэр амтныг явган гүйж байгаад барьчихсан юм шүү дарга. Чи юу хийж байгаагаа өөрөө мэдэж байгаа гэж найдаа. Ингээд эргээд өрөөнд ороод за сүүлийн шалгалт. Ингээд өрөөнөөс дагуулад гарч байна. Үүдэнд нь Кей хүлээж байна. Эдвардс тавц өгөөд өөр тийшээ дагуулад алхлаа. 1950-ад оны дундуур засгийн газрын хөрөнгө оруулалттай хар гэргийнхэнтэй холбоотой нэг төсөл эхлүүлсэн юм. Байгууллагынхаа түүхийг Эдвардст ярьж өгöd bay шүү. Тэгсэн нөгөө залуусын ой санамжийг устгаж байна. Үргэлжлүүлэн 1961 онд бид нууц гэрээ хийсэн. Дэлхий дээр нууцаар оргинохоор маш олон харийнхан ирдэг. Эдвардс тэнд нөгөө зээдгээд залууд баярлаа гэж хэлчихээрэй. Хаалга хаана вүлээ? Би явлаа. За. Би кофе явмаар байна. Чи явах уу? Гэт нэг өрөөр ортол харийн амтд байж байна. Эдвардс нэг л итгэж өгөхгүй байсан итгэх шиг боллоо. Дараа нь тэр хоёр гадаа ярилцаж байна. Дэлхий дээр 1500-аад харийнхан бий. Ихэнх нь Манхэттенд байдгийм. Тэдний олонх нь мөрөөрөө амьдарч байгаа. Хүмүүс тэнэг биш шүү дээ. Тэд мэдэхгүй гэж үү? 1500 жилийн өмнө хүмүүс дэлхийг ертөнцийн төв гэж бодож байсан. 500 жилийн өмнө тэд дэлхийг хавтгай гэж бодож байсан. Харин чи 15 минутын өмнө өөрсдийгөө ганцаархна гэж бодож байсан. Маргааш юу болохыг хинч мэдэхгүй. Тэгээд өөр ямар нөхцөл байдал байгаа вэ? Чамайг хинч амьдарч байсан гэдгийг мэдэхгүй. Бүх мэдээллийг чинь устгана. Чамд маргааш болтол бодох хугацаа өгье. Гэж шууд санал тавьж байна. Эдвардс хүндхэн шийдвэрийн өмнө үлдлээ. Сууж байсан сандал дээр өдөш болтол эргцүүл суулаа. Маргааш өглөө харин Эдвардс цоглог гих чинь нөгөө газараа ирж байна. Цаглаган шатанд Кейт таарангуудаа. Би зөвшөөрлөө. Гэхдээ намайг хүү минь, залуу минь гэж дуудахгүй шүү. За. Яг одооноос чамд ур чадварын талаар нарийн
заах болно. Ингээд жинхэнэ төв байр руу орж ирж байна. Энэ тэндгүү харийнхан байж байна шүү. Дэлхий дээр зочилж ирж байгаа харийнхны шалгалт байна. Тэр авийг нь Кей танилцуулж байна. Нэг дэлгэцний өмнө ирээд. Энэ газрын зураг дэлхий дээр байгаа бүх харийнхныг харуулж байдаг юм. Ялгаатай харагдахгүй байгаа биз? Эдвардсын араас зэт. Эдвардс явж ажлынхаа хувцсыг өмс. Эдвардст хувцсны шүүгээ бэлдсэн байх шүү. Түүн дээр нь Жэй гэсэн үсэг байж байна. Одооноос тэр ажилтан Жэй болж байгаа юм байна. Ингээд Кей түнд ажлын зааварчилгаа өгч байна. Кей, онцгой ажилтны хувцс өмсөх хэрэгтэй. Чи бидний заасан газар амьдарч, бидний заасан газарт л хоол идэх хэрэгтэй. Чамайг тодорхойлох бичиг баримт гэж байхгүй. Эдвардсын бүх мэдээллийг устгаж байна. Кей, одоо чи системээс гадуур амьдардаг нэгэн болсон. Бид бол хар хувцснууд. За ингээд Эдвардс бэлэн боллоо. Харин нөгөө талд харийн нөхөр нэг хөгшин мууртай эрийг ажиглаад байж байна. Тэгсэн тэр нөхрийг дагаа явчлаа шүү. Тэр үеэр Эдвардс болон Кей нар зэттэй хамт түүний өрөөнд сууж байна. Тэгсэн зөрчил үсээд Кей Эдвардс хоёр явхаар боллоо. Ингээд Эдвардсын анхны хэрэг гараад машиндаа суутал. Бүсэл. Жоохон соёлтой харьцсан бол хариу нь өөр байх байлаа. Бүсэл гуйж байна. Чи өөрийгөө гимтэж байсан юм уу? Тэгсэн огцом ухраад дараа нь огцом урагшилчлаа. Бүсээ зүүгээд байсан нь ийм учиртай байжээ. Наана байгаа улаан товчон дээр хэзээ чурж болохгүй шүү. Нөгөө талд харин харийн нөхрийг дагаж байсан өвгөн нэг хоолны газар ирж байна. Хүнтэй уулзахаар ирсэн бол та их л дотн байж байна. Эрхмэ, та аюулд ороод байна. Би сая энд газардсан. Бид таныг аюулгүй явуулах хэрэгтэй байна. Тэр намайг энд ирснийг яаж мэдэж байгаа юм? Миний бодож байгаа зүйл энэ мөн үү? За тэгэхээр энэ хоёр ч гэсэн харийнхан болж таарлаа. Хөгшөөрөө авчирсан зүйл нь чухал зүйл юм шиг байна шүү. Тэгсэн Биса зөөгчийн дүр төврээд нөгөө хоёрын хоолыг авчирж өгч байна. Нөгөө хоёр нь Аркилианы эзэнт хүрэн мөнх орших болтугай. Галактикийн аюулгүй байдлын төлөө гээд уртгаа тулгатал хоолыг нь өгж байна. Баахан шавьчтай хоол байна шүү. Хөгшөөр таньчлаа. Биднийг аллаа гэд чи галактикийг олж чадахгүй. Чи нэгийг л зөв хэллээ. Галактик гэдэг их чухал зүйл юм шиг байна. Биса харин нөгөө хоёрыг үгийн зөрүүгөө алчлаа. Ширээн дээрээс нь нөгөө зүйлийг аваад замдаа таарсан хүн болгоныг түлхэж унгаад явна. Тэр үеэр харин Кей нэг машин зогсоожсон шалгаж байна. Би чуг аримта. Манхэттен руу орох хоройтой. Хайж гэж байгаа юм битэ. Юу, манай эхнэр төрөх гэж байгаа юм л та. Кей тэнд. Чи надтай хамт тийшил. Чи хараа эхнэрийг нь харж бай. Эдвардс эхнэрийг нь хараад үлдлээ. За, амьсгалаарай. Хөөе Кей, энд нэг юм гараад ирлээ. Кейг байцаалд авчих хооронд цаана нь Эдвардс ёстой алуулж байна. Тэгснэ нэг юм тэврээд чидэгчлээ. Нөгөө хоёр нь гүүгээд очтол хүүхэд нь төөрцсөн байж шүү. Бурхан минь гэж Кей энэ үннийг хэлэхэд нөөрлөн голигчлаа. Үнэхээр өхөрдөм юм. Тэгэд манай хоёр цаашаа явцгаалаа. Кей баахан сонь аваад яваад байна. Хэргийн шинэ материал цуглуулж байна. Шинэ материал хэрэгтэй бол Нью-Йорк Таймс сонь аваарай. Би чамайг шинэ материал хайхын тулд сонингоос гарчиг хайна гэж бодсонгүй. Би хайгаагүй. Олчлоо. Тэгсэн манай нөхрийн арьсыг харийн хүн авсан гэсэн нийтлэл байж байна. Тэгэд манай хоёр нөгөө шавж ирсэн байшингийн гадаа хүрээд ирлээ. Эхнэр нь нэлээд дурамчхан чиглээ. Манай хоёрыг гэртээ оруулна. Цагдаа нар миний хэлсэн бүх зүйлийг битсэн ч заримд нь итгээгүй. Тэр яг л Эдгарыг өмсчихсэн юм шиг харагдаж байсан. Тэр өөр зүйл чамд хэлсэн үү? Тэр намайг ус хийгээд өг гэсэн. Чихэртэй. Кей шилээ зүүж эмэгтэй ой санамжийг устгаад шин зүйл хэлж байна. Эдвардс нэмээд цаадах чинь нэгэнд явчихсан юм чинь хот руу явж сайхан гутал хувцас аваад өөртөө санаа тавьж нүүрэндээ иллэг хийлэг. Кей гараад нэстэг тавг унсын хэсгийн хөрсийг шинжилдэг. Шинжлэхдээ ногоон л биш шүү. Ногоон л биш. Гэсэн чинь ногоон өнгө төхөөрөмжн дээр нь гарчлаа. Аллахын машин хүн дүрстэй болчихсон гадуур явж байна. Хоёулаа мөрлөхөө моргоос эхлэе. Нөгөө тал тэр моргт хөгшөөрийн цогцос ирж байна. Муурн цуг явж байна. Шинжээч цогцыг нь шинжээд байж байдаг. Энэ шинжээч нөгөө Эдвардсыг байцаалд өгч байхад орж ирсэн Лавра байдаг. Манай хоёр моргт ирлээ. Кей, бид цогцуудыг шалгах хэрэгтэй байна. Ямар нэгэн юр бусын юм байна уу? 3 цогцос байна. Тэдний эхнийх нь хэвэн. Хоёр дахьыг нь би та нарт үзүүлье. Арга ясных нь бүтэц их өөр. За би үзээдхий. Та хоёр нөгөөдхийг нь үз. Кей тэр цогцыг үзэхээр үлдлээ. Нөгөө хоёр нь цаашаа хөгшөөрийн цогц дээр хүрээд ирдэг. Тэгснэ хамт биеийн дотор нь гараа хийж үзлээ. Чи мэдэрв үү? Биеийн дотор нь юу ч байхгүй байгаа үсттэй. Би энийг ямар нэгэн зүйлийн тээвэрлэгч гэж бодож байна. Мэдхгүй байна. Чи ч гоё нүдтэй юм а. Чи намайг ажлынхаа дараа юу хийдгийг мэдмээр байна уу? Энэ хоёр бие рүүгээ жаахан хандраад байна шүү. Тэгсэн цаанаас нь Кей дуудаж байна. За, чи юу гэж бодож байна? Тэр нэг тийм үгэгстэй хатан шиг дүр төрхтэй юм. Үгүй ээ. Биеийн талаар асууж байна. Тэр үнэхээр төгс биетэй. Үгүй ээ. Би цогцсны талаар асууж байна. Хөөрхи. Манай хүн эмч үсгүүг яриад байжээ. Эдвардсыг эмч дахиад дуудлаа. Тэгсэн нөгөө цогцсны чихэн дээр нь төмөр зүйлээр хадагчихсан байна. Эдвардсыг хүрэх үед толгой нээгдэж байна. Дотор нь жинхэнэ харийн хүн байж байна шүү. Харийн хүн дуу султайхан. Тэдэнд сэрэмжлүүлэх хэрэгтэй. Аимшигтай аратан дэлхий дээр ирсэн байна. Тэр яах гэж ирсэн юм? Тэр хуур мьюзик фестивалыг үзэх гэж ирсэн байна лээ. Би хэлсэн шít. Хитрхи гоё юм хийгээд тийм ээ гэж. Тэгээд багтал зуны сайхан өдөр
гачууртын агаарт Монгол шилтгэн цогцолборт хурд харанг Никитон Нисванес хүү хамтлагийг цуглуулад гадаадаас лаглаг дуучид авчираад нэмээд рок pop хипхопын зөндөө олон артистууд ирэхэр чинь тийм гоё юм хийхэр чинь харийнхан ч эрн үсттэй. Тэгвэл түүнийг Монголоос олж болох хэрэггүй. 6 дугаар сарын 26-27-нд гачууртын Монгол шилтгэнд яваад ичих юм бол яг тэнд байж байна. Тэндээс шууд байраарай. Орионы бүс дээрх галактикийн дайнаас сэрэмжлүүл. Энэ юу гэсэн үг юм бэ? Харин хүн амьсгал ураачлаа. Кей хурж ирээд шилээ зүгээд Лаурагийн ой санамжийг устгахчлаа. Аль хэдийн талбарыг цэгцлэхээр хүмүүс ирдсэн байна. Кей тэнд аз жаргалтай дурсамжүүлтэйгээрээ нөгөө талд бясаа машин дотроо нөгөө ширээн дээрээс авсан зүйлээ задалтал дотроос нь баахан алмаз гараад ирлээ. Гэхдээ хайж байсан зүйл нь биш болол та. Бясаа хаана байна? Уурлаад байна шүү. Тэр үеэр нь Кей Эдвардс хоёр ажлын байран дээрээ ирчихсэн байна. Кей компьютероос нэг эмэгтэйг хараад байна. Чухал хүн болол та хараад байж байтал араас нь Эдвардс. Хөөрхөн эмэгтэй байна. Ууртай залуу үүн дээр анхаарлаа хандуулдаг байх нэ. Тэгээд яасан? Тэр хүнтэй гэрэлчихсэн үү? Кейн хайртай эмэгтэй нь болтой шүү. Цаанаас нь зэд дуудаж байна. Тэгсэн нөгөө үхдэг харийн нөхрийн улсаас хөлөг онгоц ирдсэн дууд шуудан илгээж байна. Мань нөхөр хунтайж нь байсан юм байна. Тэгээд яаралтай хөдөлцгөөлөө. Зевсгийн агуулга дээр ирээд Кейнийг том бүү яриад 4G атом гээд яг Эдвардст өгөх гэж байгаа болов уу гэтэл. Маа шуугант зарцсан. Юу вэ? Энэгээр чинь би яах юм? Нөгөө тал бясаа нэг үн дэдлийн дэлгүүр дээр ирээд буулгаж өглөө. Нэг юм хайгаад байгаа болтой шүү. Тэгснэ нөгөө харийн хүнийг мууртайгаа ахуулсан зургийг хараад нэг юм ойлгох шиг боллоо. Тэгсэн машиныг нь ачиж байна. Яарч очоод буугаар айлах гэтэл нөгөө машин ачигч нь зөрүүлээд буу харуулснаа. Болж үз сурцтай юм байна шүү. Тэр үеэр Эдвардс К2 үнэт дэлхийн дэлгүүр дээр ирж байна. Бас нөгөө муурны зургийг харж байх үед нэг чимээ гараад гадаг шартал бясаа явж байна. Эдвардс шууд буудтал хоошо шидэгчлээ. Жижигхэн гээд байсан буу нь мангар өвчтэй буу шүү. Эдвардс тэр мөн байна. Эдгарын хувцсыг өмссөн шавж мөн байна. Ингээд араас нь хөлөө. Гарч ирээд буудаад дахиад хоошоогоо шидэгчлээ. Босоод араас нь хөөж байгаа дахиад буудтал өөр машин оноод өөрөө бас хоошо шидэгдээд хүний машины цонхыг хагалчлаа. Кей татж усгоод бид олон нийтийн газар Зевсгээ хэрглэж болохгүй. Чи мартчихаа юу? Харь гаргийн хөлөг ирчихсэн байгаа үсттэй. Үргэлж харийн дайсан байсан. Эсвэл энэ гаргийг сүрүүлэх гай гамшиг байсан. Аз жаргалтай амьдарж байгаа эдгээр хүмүүс юу ч мэдэхгүй. Бясаан санаа зовлтгүй. Хөлөг нь энд байна. Хүмүүсийг мэдгүй хаагурч ээгцүүл болдог болтой шүү. Төврүүгээ цэвэрлэгээ хийх талаар мэдэгч байна. Тэгс нөгөө хөлөгтэйгээ ирсэн харийнхан чинь галактикийг өг гэсэн зурус илгээсэн байна. Тэр галактик гих чинь их л чухал зүйл болтой шүү. Нөгөө талд бясаа сонин зардаг хүн дээр ирээд чи цогцос хаана хадгалсан бэ? Би мэдэхгүй шүү дээ. Хүүр хадгалах газар л байлгүй дээ. Явахтаа нэг сонио аваад явчлаа. Тэр үед Кей Эдвардс хоёр нэг нохотойгоо байгаа эвгүй царайтай хүн дээр ирж байна. Эдвардс би таах уу? Энэ бас хари хүн ойлгомжтой харагдж байна. Яасан? Асуудал байна уу? Гэсэн чинь нохоо нь харих байсан юм байна. Кей шууд барьж авт сэгсрэнгүүтэй. Фрэнк бясаа яагаад галактикийг хайгаад байгаа юм? Орионы бүс гэж юу юм? Галактик бол сансар огторгууг хамгаалагч. Тэр дэлхий дээр байгаа. Яахаараа тэр дэлхий дээр байдаг юм? Яаж багтдаг юм? Чиний бодож байгаа зүйлс чиний бодсон шиг байдаггүй юм. Кей Эдвардс хоёр бодлоо. Харин Эдвардс Фрэнкийн араас харж байтал тэр нэг муур руу хуцах үед нөгөө зурган дээр байсан муурыг саналаа. Тэр үед морогт өнөөх эмч үсгүй мууртай хамт байж байдаг. Тэгсэн муурны хүзөвчин дээр Орион гэдэг нэр байж байна. Тэгэд хүзөвчөнд нь байгаа зүйлийг хартал галактик харагдаж байна. Тэгэхээр муурандаа нууцсан байжээ. Тэр үед тэр морогт бясаа ирж байна. Хонхлараад байж байтал моргийн ажилтан гарч ирлээ. Ирснээ шууд нэг ялаа алчлаа. Бясаа сонь хараад байна шүү. Миний найз саяхан нас барсан юм. Түүнд нэг тижээвэр амтан байх ёстой. Тэр миний хувьд их чухал юм л да. Надад өгөөч. Амтныхаа бичиг баримтыг харуулаад ав. Гэт дахиад нэг ялаа алчлаа. Бясаа урлаад дахиад битгий ал. Ажилтан дахиад алснаа. Тэгвэл яана гэж бясаа бүр урлаад битгий алаад ба. Баахан шавж түүнээс унлаа. Ажилтан тэгсэн бүр шавжны хор гаргаад ирлээ. Үүнийг харсан шавж бүр урлж байна. Энэ үед моргт Кей Эдвардс хоёр ирж байна. Тэгсэн дотор нь аль хэдийнэ бясаа Лаурагаас муурны талаараа суугаад хан руу түлхэж байна. Яг чирээд явж байтал Эдвардс хонх дарж таарлаа. Бясаа сонсонгуудаа бэлчлөө. Эдвардс шууд яваад очино. Эдвардс өчигдөр нэг цогцтой хамт муур ирсэн. Тэр гэмт хэргийн гэрч байгаа юм л да. Бид ярилцах гээд. Би муурны талаар мэдэхгүй байна л да. Гэхдээ би тантай хамт явмаар байна. Яг одоо надад танд үзүүлэх нэг юм байна. Эдвардс Поролыг нь ойлгосонгүй. Тайвшраа бүсгүй минь. Энэ хооронд Кей ороод ирсэн. Тамиг хасаах гэдэл. Дээрээс нь бясааны шүл сунж байна. Дээш харсан чи ажилтан байж байгаа нь тэр. Кей байдал бишдсэнийг мэдлээ. Тэр үеэр нь Эдвардс Поролыг нь ойлгох шиг боллоо. Бууга гарах гэд бэлдэн. Үүнтэй зэрэгцээд муурч гараад ирлээ. Бясаа угсхийгээд муурнаас хүзүүний зүйлтийг нь аваад Лаураг барьцаалчлаа. Эмч Эдвардс руу. Чи чинь тэнийг юм уу? Ойлгодоггүй мó? Чи яг л согтуу хүн шиг байсан шүү дээ. Бясаа
Бясаа эмчийг аваад зугтаачлаа. Такси булааж аваад нөгөө сонноосоо нэг газар руу заагаад лаврагаар бариулаад явлаа. Манай хоёр гараад ирсэн чи аль хэдийн оройчжээ. Эдвардс явган араас нь гүйлээ. Кей тайван гихч нь алхаж байна. Харамсалтай нь аль хэдийн оройтсон байна. Бясааг алдчиж Кей Эдвардсын араас ирээд төв байр руугаа явцгаадаг. Тэгсэн ирсэн харийнх нь галактикийг өгөхгүй бол дэлхийг устгах гэсэн зурус илгээсэн байна. Тэгээд бүр 1 цагийн хугацаанд үлдсэн гэж байна. Бясааны суужуулах хөлгийг хайцгааж байна. Тэгсэн Эдвардс нэг тийшээ харж байгаад "Хой өгшчүүлээ. Энэ одоо үртэл ажиллах уу?" гэсэн барилга дунд нуусан харийн хөлөг байхан тэр. Нөгөө тал нь Бясаа аль хэдийн тэр газарт ирж байна. Бясаа "Хол газар явна. 100 ширэхтэй" гэд лавраг чирээд аваа явчлаа. Тэр үед манай хоёр товч зам хайж байна шүү. Туннел рүү орсноо Кей. Улаан товчийг санаж байна уу? Одоо дарсан чи энэ нь тэрэлтэд хөдөлгөр байсан юм байна. Залуу хүн байна да. Ажлаа 100-аатай хийх хэрэгтэй. Хөгжим тавь гэд Элвис Преслигийн дуунаас тавилаа. Эдвардс ч хэцүү нөхцөл байдалд явж байна. Нөгөө талд Бясаа хөлөг рүү авирах гэд өгсөж байна. Харин Лавра "Би үлдмээр байна" гэд хашгирсан Лавраг шууд шидчихлээ. Лавра модон дээр тогтоод үлддэг. Манай хоёр харин нөгөө газар хүрээд ирлээ. Машинаасаа лаг томбоо гаргаад ирлээ. Харин төв байран дээр дэлхий сүрэхэд 8 минут үлдлээ. Ингэж байна шүү. Баг хугацаа үлдсэн байна. Бясаа хөлөгтэйгөө хөөрөөд хөдөлчлөө. Манай хоёр хойноос нь бууга бэлдэж байгаад нэг зэрэг бууддаг. Хөлөг сүрээд унаад ирлээ. Дотроос нь Бясаа гарч ирээд өөрийнхөө жинхэнэ төрхийг ил гаргаж ирнэ. Тэгээд манай хоёрын бууг булааж аваад түлхээд унгаачлаа. Кей "Юу ч болсон тэрийг дэлхий дээр үлдээгээрэй. Би явж бууга буцааж авлаа." Тэгснэ Бясааны хойноос явж очлоо. "Чи бол муу эзний шимэгч хорхоо. Намайг эд аль үедэх" гэж өдсөр байгаад идүүлчлээ. Эдвардс уурлаад араас нь чулуу шидлээ. Галтай мод өрөөд яваад очлоо. Нэмэр байсангүй. Эдвардсыг шидэд дараагийн хөлөг рүү авирч байна. Тэгсэн Эдвардс тэнд байсан жомнуудыг хараад нэгийг нь бяцлсан чинь Бясаа сонсоод уурлаад эргээд харж байна. Эдвардс "Оо, саяных үеэлч нь байсан уу? Эсвэл нага загчин байсан бах тийм ээ?" гэд өөр нэг жом бяцалтал. Бясаа уурлаад буугаад ирлээ. Тэгсэн дотроос нь Кей буудаад гараад ирдэг. Тэгээд төв байрлууга галактикийг авсан. Одоо өглөө гэж цаадуулдаа хэл. Тэгсэн нөгөө Бясаа ч бүрэн үхээгүй. Яг Эдвардсын хойноос барих гэд босоод ирлээ. Харин Лавра маань буудчлаа. Тэгээд дараа нь ажлынхаа үүдэн дээр тэл Кей ой санамж устгагчаа гаргаж ирлээ. Эдвардс "Тэр эмэгтэй хүнтэй ярихгүй дээ. Өгсөн хүмүүстэй л ажилдаг шүү дээ." "Үгүй намайг." "Юу? Би чамгүйгээр энэ ажлыг хийж чадахгүй шүү дээ. Өдөр, сар, жил үргэлж нүүрлүүнийг царуулж байгаарай." Эдвардс хүлийн зөвшөөрлөө. Хар шилээ зүүж байгаад дарахад бэлэн боллоо. Кей "Дараа уулзъя." "Үгүй чи уулзахгүй" гэд төхөөрөмжөд дарлаа. Төхөөрөмж анивчтай зэрэгцээд Нью-Йорк Таймсын сонингууд гарч байна. Өнгөрсөн өдрүүдэд болсон зүйлс мэдээ болоод гарцсан байна. Хамгийн сүүлд Кей нөгөө зургийг нь хараад байсан эмэгтэйтэйгээ хамт сонин дээр гарчихсан байна. Гарчхан дээр нь 35 жилийн дараа Комноос сэрсэн эргээд биччихсэн байна. Яг энэ сонинг Эдвардс харж байхад хойноос нь Лавра "Жей зэт залгаж байна. Чикаго Буллсын тоглолт руу яв гинэ." Лавра маань хар хувцснуудын нэг болчихжээ. Кино маань түүхийн нууцуд гих нэвтрүүлгээр эхэлж байна. Хар хувцснууд гэж байдгүй. Та бүхэнд одоо би нэгэн хачирхалтай түүхийг ярьж өгье. 1978 онд Зартагийн эзэд хорон санаад Серленагаас болоод өөрийн гаригаа орхиж дэлхий дээр иржээ. Тэд эрэхтээ өөрсдийн цорын ганц эрдэнэ болох Зартагийн гэрлийг авчирна. Гэрлийг хар хувцснуудаас нууж өгөөч гэж Зартагийн гүнж Лавра наагуйдаг. Учир нь гэрэл буруу үнийхэн гарт орвол Зарта гариг сүрэх аюултай ажээ. Үүнийг зөвшөөрөх нь дэлхий сүрхийг зөвшөөрж байгаатай адил юм. Тэр үед харин хар хувцснууд Серенаг барина. Харин гэрлийг аюулгүй байлгахын тулд өөр гариг руу илгээлээ. Гэвч Серлена зугтаж гэрлийг олох хүртлээр замд таарсан гаригуудыг устгана гэсэн байна. Ийм зүйл болсныг хүмүүс төсөөлөгчгүйгээр хар хувцснууд аварсан гэдэг. Хар хувцснуудын талаарх түүх домог шиг л яригддаг юм байна. Дараа нь агаар мандал нэгэн хөлөг онгоц гариг устгаад явж байдаг. Дэлхий рүү чиглээд явж байгаа юм байна. Өнөөх Серлена болтой шүү. Тэгээд дэлхий дээр газардлаа. Хөлөг дотроос ногоон тэнтрүү шиг зүйл буугаад ирнэ. Тэгээд нэг нохоо гараад ирлээ. Ингэсэн чи юу вэ? Хөлөг нь асар жижиг юм байна шүү дээ. Нөгөөд чи харин нохоог айлгаад явуулцдаг. Мөлхиж байснаа нэг сэтгүүл эргүүлж байгаад нэг эмэгтэй зургийг хараад яг тэр эмэгтэй шиг болоод хувирчлаа. Түүний хойноос нь харин нэг дээрэмч худах тулгаад "Чич амттай харагдаж байна шүү." "Чи ч гэсэн амттай харагдаж байна." Ингэснээр түүнийг бутны ард ороод идчихэд гараад ирлээ. Гидсэн бүр цүдийцсэн байна. Сэтгүүл рүү дахин харснаа буцаж очиод нөгөө нөхрийг буцааж гаргаад хувцсыг аваад явлаа. Тэр үед хотод хоёр хар хувцастан алхаж байна. Жей шинэ хамтрагчтайгаа метроны буудлын дээр ирж байна. Завсраар нь жижигхэн ургамал цугуулсан байна. Шинэ хамтрагч нарийн шууд өшөглөөд авлаа. Тэгснэ үргэлжлүүлээд шууд баацснаа. "Чим үү тэмэн? Наана юу хийгээд байгаа юм?" Джеф, миний дагалдан өршөөгөөрэй. Тэр шин. Бас ингээд үгээ хэлж дуусаагүй байтал аврах том үд гараад ирлээ. Жей, бас жаахан тэнэг гих гэсэн юм а. Өд Жейг бас шахуурдаад унгаачлаа. Жей босч ирээд араас нь үсрээд гарчлаа. Эвтэйхэн байрлалаа эзлээд дээшээ өндөгөөд төс толгоогоо цогчлоо. Тэгснэ нойр суулгах тарай тарьж байна. Тэгээд дахиад тарих гэтэл болж өгдөггүй. Яг боломжгаараа тарих гэтэл метро руу шидчихлээ. Жей метронд орж ирээд "Зам тээврийн ерөнхий газар, метронд нэг асуудал үүссэн байна. Нэгдүгээр метро руу сууцгаана уу?"
уу? Гэсэн чи хинч тоодоггүй. Хой намайг сонсч байна уу? Асуудал үүссэн гэж байна. Гэсэн чи нөгөө өд чинь метроноос хазчлаа. Нөгөө сонсохгүй байсан хүмүүс байж гавлаа. Одоо сонсож байна уу? Зүгээр сууцгааж бай. Энэ зүгээр л өд тэнд метроноос эдээд байна. Метроны жолооч. Богд эндээс гарах хэрэгтэй. Чи наад кабин руугаа ороод зүгээр жолоод. Би ахмад нь ямар шийдвэр гаргахаа өөрөө мэдээ. Нааш ирдэ. Энэ миний найз Джефф. Өдийг харснаа метроны жолооч үргэлжлүүлээд жолоодлоо. Жей өтрөө очиод буушаагаад л өд дайрхаа болчлоо. Метроноос Жей төрүүлж буугаад хүмүүс рүү ой санамж устгадаг нөгөө төхөөрөмжөө харуулад. Сургалтанд хамрагдсанд баярлалаа. Манай авсаархан метро таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Гэт яваад өглөө. Гарч ирээд хамтрагчтайгаа юм идэхээр явцгаана. Нөгөө талд нэг залуу өөртөө ярьсаар гэртээ орж ирнэ. Тэгсэн гэрт нь Серлана ирчихэ. Залуугаас дахиад нэг толгой гараад ирлээ. Чи хамбай. Юу хийж байгаа юм? Тэгсэн Серлана тэмтрүүлүүдээрээ тэднийг байрчлаа. Гэрэл хаан байна. Бидэнд байгаа $50 сая өгөл авч болно. Нөгөөх нь харин жаахан тамаллаа. Бид гэрлийг олоогүйч гэрлийн талаар мэдэж болох хүнийг мэднэ. Тэр үеэр нь Жей хамтрагчтайгаа жигнэмэг идээд сууж байна. Тэгсэн хамтрагч нь уйлснаа. Чи яг миний ой санамжийг устгах гээд байна. Үгүй залуу минь. Ер нь чи яах гэж хар утаснуудад орсон юм бэ? Баатруулах гэж юу? Тэгвэл чи яг л буруу газар байна. Биднийг хинч мэдэх ёсгүй байдаг юм. Гэрлээд амьдрал зөхөөгод хөөхөн хүүхдүүдтэй бол. Ингээд ой санамжийг устгаад босоо явчлаа. Гарах замда зөөгчд. Манай найз жоох ичимхий юм л да. Тэр чамд галзууртлаа дууралчихж. Бараг ихнэрийг нь олж өгчөөд гараа явчлаа. Тэр үеэр нэг пиццаны газар сарын шилдэг ажилтан Лаура Васкуэзгээд зураг үлгэж байна. Зураг дээрх бүсгүй өөр нэг эртээ зогсож байна. Бэн. Ирээдүйд энэ зургийг хараад их алдартай хүн байжээ гэх болно доо. Яваад доороос ундаа аваад ир. Пиццаны газрын эзэн байсан юм байна. Бүсгүй ундаандаа явчихад иртэл аль хэдийн Серлена ирчихсэн. Нөгөө пиццаны газрын эзний хоолойг боочсон зогсож байна. Лаура тусламж дуудтал хаалга дуурчлаа. Үдгийн сонссон Серлена нөгөө хоёр толгойд руу шалга гэд толгойд өгж байна. Нөгөөх нь ойлгодоггүй, хөдөлдөггүй. Галт тогоонд чимээ гараад байна. Ингээд ойлгоод очиод шалгалаа. Лаура нуугдаад амжижээ. Серлена, би бүхэл бүтэн 25 жил гэрлийг хайгаад олоогүй. Тэр энэ дэлхийд л байх ёстой. Бэн. Чи оройцоо нургаш шүн дулд гэхэд гэрэл 3 дахь горгийг орхон гэртээ ирэх болно. Серлена шууд түүнийг алчлаа. Энэ бүгдийг харин Лаура нууцаар харж байна. Хоёр толгойд. Гэхдээ тэр хэлж өгсөнгүй шүү дээ. 3 дахь гариг гэдэг чинь энэ дэлхий. Гэрэл энд байгаа. Түүний талаар хэн хэлж өгөхийг би мэдэж байна. Гэрлээ хаанаас олохыг мэдчих шиг боллоо шүү. Тэр үеэр Жей төв байран дээрээ ирж байна. Тэгсэн манаа их том байр суурьтай болчихжээ. Ажил дээрээ хүмүүс. Чи тэрний визийг шалга. Чи юу хийгээд байгаа юм бэ? Гэт нэг залуу руу хэлж байна. Уучлаарай. Энэ миний буруу. Та миний ой санамжийг арчихгүй үсттэй. Тэгээд Зэд даргийнхаа өрөөнд орж байна. Зэд. Ажилдаа улаарах сайхан ч гэлээ. Удаан энгвэл 50 настай та над шиг харагдан шүү. 50 гараад ч юм уу? Нэг хэрэг гарсан. Хайр гаргийн хүн хайр гаргийн хүнийг алсан. Тэг аваад ир. Тий юу? Нөгөө нэг ийм хэрэг болсон юм л да. Чи хар хувцснуудын ажилтнуудыг эдэхгүй болгосоор байх уу? Тэр үед харин өрөөнд нөгөө ярьдаг нөхөө ороод ирлээ. Яриаг нь сонсож байснаа. Би хамтрагч чинь болъё. Ингээд Жей шинэ хамтрагчтай болчлоо. Ажилдаа гараад явж байна. Жей бусдаасаа илүү лаг машин унж байна шүү. Замд явж байхдаа Фрэнк. And I grew strong and I learned how to get along. And so you're back from outer space. I just walked in to find you were. With the look upon your face, I should have changed that stupid lock. I should have made you leave your key. Фрэнк, миний уурыг хүрэхээс өмнө наад толгоогоо доош нь буулгадах. Манай Жей шинэ хамтрагчтайгаа их хэцүүхэн явж байна шүү. Явсаар манай хоёр Серленагийн гейм тэргийн газар хүрээд ирлээ. Явж ороод. Энд юу болсон юм? Гэрч байгаа юу? Нэг бүсгүй байгаа. Тэднийг харсан гэсэн. Тэгээд Жей гэрч болсон Лаура гэд бүсгүй рүү яваад очлоо. Бүсгүй, бүх зүйл хэвэн болно. Энэ бүгдийн араас хэвэн байж чадна гэж юу? Хадагтай. Намайг ажилтан Жей гэдэг. Та харсан зүйлээ надад хэлж өгөөч. Хоёр толгойтой залуу бас нэг өөр тэмтрүүлтэй эмэгтэй. Та өнөөдөр юу ийдсэн бэ? Явж жигнэмэг идэ. Жей нөгөө хамтрагчийнхаа ой санамжийг устгасан газараа хүрээд ирлээ. Лаурагийн ой санамжийг бас арчих гэж байгаа шиг байна. Миний амьдралынхаа туршид мэддэг байсан хүнийг хоёр толгойтой залуу тэмтрүүлтэй эмэгтэй алга болгочихлоо. Би багтаал өөр гаригт хүмүүс байдаг гэж боддог байсан. Энэ талаар та тайлбарлах хэрэгтэй. Би энэ дэлхий дээр харийнхныг хяндаг байгууллагын хүн. Тэр мэдээж харийн хүн байсан. Мөн түүнийг алсан. Гэхдээ яагаад гэдгийг нь мэдэхгүй. Гэт ой санамжийг нь устгахаар төхөөрөмж гаргаад иртэл. Та намайг алах гэж байгаа мó? Үгүй, гэрэл анивчаад л өнгөрнө. Тэгээд бүх зүйл хэвэндээ орох болно. Гэрэл анивцсны дараа би таныг хараад таних уу? Би танина. Гэхдээ та танихгүй. Хэцүү байдаг бах та. Та их ганцаарддаг бах. Энэ үг Жейд нэг юм бодогдуулсан бол та ой санамжийг нь устгалгүйгээр яваад өглөө. Гараад ирсэн чи Фрэнк машин дотроо алж байна. Чи түүнд хайртай гэдгээ хэлсэн үү? Надад ч гэсэн тэр таалагдсан. Гэхдээ би зүгээр нохоо л доо. Ингээд манай хоёр Серленагийн газардсан газар ирж байна. Ирээд Зэдтэй ярьж байна. Түүнд хөлгийг нь харуултал. Серлена байна.
Ууг нь түүний хайж байгаа зүйлийг манай хамгийн шилдэг ажилтан зохицуулчихсан юмсан. Тэгээд тэр шилдэг ажилтан чи яасан юм? Өгчихсэн юм уу? Бараг л өгчихсэн. Одоо тэр шуудан чийж байгаа. Тэгсэн тэр ажилтан Кей байсан юм байна. Кей ой санамжаа арчуулчихсан шүү дээ. Одоо шуудан чийж байгаа юм байна. Жей түн рүү яваад очлоо. Ингэрдэх нэрийн картыг хараад Кевин хөгжилтэй нэр байна шүү. Та намайг санахгүй бах л да. Гэхдээ хоёулаа хамт ажиллаж байсан. Би оршуулгын газар ажиллаж байгаагүй. Шулуух хэлээ. Та бид хоёр бол хар хувцснууд. Хоёулаа дэлхийг аврах хэрэгтэй болчиход байна. Сэтгэл мэдрэлийн эмнэлэг ойрхон байгаа шүү. Жейн яриаг огт тоодоггүй шүү. Цаад өрөөргөө яваад орчлоо. Жей яраас нь очоод өөртөөгөө төхөөрөмжөөс мэдээлэл хараад сонь чимээ гаргатаж шуудангийн нэг ажилтан хариу өгöd байна. Тэгсэн Кейтэй хамт ажиллаж байсан бүх хүмүүс нь бүгд харийнхан байсан юм байна. Үүнийг нь мэдсэн Кей уурлаад машиндаа суучлаа. Араас нь Жей очоод би чамайг үргэлжил буруу газараа байгаа гэдгээ мэддэг байсан гэж бодож байна. Тийм учраас эхнэр чинь чамайг хайж явсан. Гэсэн чи манай Кей уурлаад шууд цөхөд авлаа. Эхнэр нь салаад авцсан байна л та. Хэрв чи өөрийгөө хэн гэдгийг мэдмээр байгаа бол надтай хамт яв. Эсвэл эндээ үлд. Ингээд Кей Жейтэй цуг явахаар боллоо. Кей машин суусан чи Фрэнк. Сайн уу Кей? Амьдрал хэрэг байна да. Оо за. Ингээд төв байран дээрээ ирлээ. Хүн болгон Кейтэй мэндлээд байна шүү. Нэг ажилтаа орж ирээд. Сайн байна уу ажилтан Кей? Таныг би маш их хүндэлдэг шүү. Та бол домог Кей. Харин хүмүүс тэгээд байх юм. Ингээд явсаар Зэд дээр өрөөд ирлээ. Зэд. Ажилтан Кей. Дэлхийг аврахад байлно. Яваад түүний нейролезиг арилга. Ард нь Фрэнк явах гэтэл. Дэлхийг аврах ажлыг би тэр хоёрт даатахаар шийдсэн. Чи харин надад туслах хэрэгтэй байна. Туслах болсон нэгнийхээ шүдэнд нь анхаарал тавина шүү. Шүдэнд нь нөө Фрэнк шүдэ ярьцаалгасан чинь хөөрхи. KJ 2 ой санамжийг нь сэргээх төхөөрөмжтөр ирж байна. Тэр үеэр Сэрлена хоёр толгойттой хамт төв байранд ороод ирчиж дэлхийд ирж байгаа харийнхны дөрөв үзүүлж байгаа юм байна. Хүмүүсийн анхаарлыг сарниулж байгаад бүгдийг нь тэмтрүүлээрэ бариад авлаа. Энэ үеэр нь Фрэнк нуугдж амжнаа. Жей харин аюул тулгарсныг мэдээд аюулгүй гарцаар зугтаж амжлаа. Яг ус татж байгаа юм шиг л гараад явчихна. Ингээд машина дуудаад төв байрныхаа мэдээллийг харчлаа. Фрэнк нуугдсныг мэдээд холбоо тогтоож байна. Тэгсэн Кей. Би хувцас өмссөн чинь энэ гарч ирсэн юм. Тэгсэн Кейийн залуугийнхан зураг байна. Манай хоёр ой санамжийг нь сэргээх төхөөрөмж уссан учраас өөр төхөөрөмж хайгаад Жипсгээд нууцаар зэвсэг зардаг харийн нөхөр дээр ирлээ. Жипс. Оо Жей, миний ажил сайн явж байгаа шүү. Окей. Тэтгэврдээ гарчхаагүй лөө. Чамд ой санамж сэргээх төхөөрөмж байгаа гэлөө. Байхгүй. Тэр бодлогойтөл Кей өгчихнэ. Тэгээд чи миний толгойг тастна. Харин Кей эргээд ирвэл тэр миний толгойг тастна. Толгойд нь буу тулгатал. За ойлголоо доо. Доор янз бүрээрээ байгаа. Нөгөө талд харин Сэрлена хэсэг эвгүй харийнханд та хэдийн хинэн төрүүлж Кейийг авчирна. Тэрэнд дэлхийг атгуулна. Жара, чамтай уулзсандаа баяртай байна. Ингээд Кейийн хойноос эвгүй гаруудыг явуулчлаа. Тэгээд өөр нэг харийн нөхөртөө үлдлээ. Тэр үед харин Кейийн ой санамжийг сэргээх төхөөрөмжийг ажилуулж байна. Гар аргаар эвгүй төхөөрөмж байна шүү. Жей, чи энийг хэрэгжилж үзсэн юм уу? Гүй яах вэ? Би Эрдэнэ шишиж шаарч байсан. Ингээд төхөөрөмж ажилууллаа. Сүрхий ажиллаж байна. Тэгсэн хот тэр чигээрээ тоггүй болоод эргэж ирнэ. Төхөөрөмж бүр хүчтэй ажиллаж байгаад Кейийг шидчихлээ. Жей Жипс 2 очоод хартал Жипсийн толгойг тас буудчлаа. Чи эргээд ирчээ? Үгүй. Зүгээрээ толгой нь эргээд урагчихна. Кей ирлээ гэсэн үгүй байжээ. Уурлаад орхиод явчлаа. Жипс. Намайг үнэхээр уучлаарай. Намайг яахчгүй гэсэн бидтэй. Бид энэ олон жил биедээ тусалж дэмжиж ирсэн шүү дээ. Тэгсэн гэнэт нөгөө харийнхан чинь гаднаас эвдээд ороод ирлээ. Жей зугтаж амжлаа. Харин уучлах уугаад байсан Жипс. Тэр энд байгаа. Ингэж авна штт. Жей эргээд Жипсийн толгойг буудчлаа. Даанч харийнханд баригдчихна. Тэр оронд харин Кей гадагш гараад эргэн тойрноо ажиглаж байна. Тэгсэн бэтүү харийнхан байж байна шүү. Дээшээ хараад энэд алдаж байна. Энэ үеэр нь Жейг ёстой алж өгч байна. Гинэт харийнхныг буудаад эхэллээ. Кей, би чамайг сургаж чадаагүй хэрэгөө. Ард чинь 3 нүдэд. Кей эргэж хараад малгайг нь аваад духан дээрх нүд рүү хатгаад дараагийнх нь ирэхэд сахалнаас нь татаад дээшээ шидэгчлээ. Сүүлийнхийг нь өшөглөөд байсан. Яадагчгүй шүү. Тэгсэн сул тал нь эрүнд нь байж агаар түлээд өшгөлчлөө. Ингээд Кей эргээ ирэлтээ хийж байна. Чи их хэцүү байсан бололтой шүү. Би эргээд ирлээ. Би дайчгүй байсан. Эргээд бүгдийг санджээ. Зартагийн гэрэл гэж юу юм бэ? Юуч мэдэхгүй юм байна. Хөөрхи хамаг учрын тайлна гэсэн Кей маань сандаггүй. Харинх яагаад манай дэлхий рүү ирээд байгаа юм бэ? Яагаад гэвэл хаанаас ч хайгаад олохгүй. Байгалийн чамаараа эрдэссэн ус манай дэлхийд л байдаг юм. Тэрийг уух гэж байхгүй юу? Дэлгүүрээс аваад уучхад яадаг байна. Vitafit компани тийм усыг чинь гэрийн доор дэлгүүрээс авч болохоор ойртуулсан шүү дээ. Яагаад гэвэл хайр гариг дээр тийм ус зардаг дэлгүүр байхгүй л байхгүй юу? Чи хүн болгоныг өөршгөө тайгын эрдэсийг амталж уух аз тагиж бодоо юу? Тэгвэл хайр гариг дээр улдаг усны экспороо Pearl London тайга аваад очил тоо. Тэгээд хамаг шагналыг нь хамаад нэмээд тэнд зарвал цөм ийх юм биш үү? Бодотгол бодол. Гэхдээ эхлээд дэлхий дээрх ажилла дуусгах юм. Гарч ирснээ шууд машины жолооч хаалгыг татж байна. Хей, чи юу хийгээд байгаа юм бэ? Би жолооддаг байсан шүү дээ. Чи хуучин тэв шундаг байсан. Харин би энэ сайхан эдийг ундаг болсон юм. Кей ширүүн харсаар угаад машины түлхүүрийг авчлаа. Хуучин тэвш болох нь те. Нөгөө талд харин Сэрлена
Зэдийг байцааж байна. Удаан уулзсангүй шүү Зэд. Намайг санаж байгаад чинь талархаж байна. Доторх хүн нь хэнч байсан гэсэн. Би яаж юм сайхан бүсгүүчүүдийг мартах вэлээ дээ. 25 жил өнгөрчхөд байхад чи сайхан залуу хэврээ байв шүү. Харин чи нөгөө л өөдгөө амтай хэврээ байх шүү. Шинэ арьс нөмөрсөн л болохоос Серлена Зэдэд нэг утас өгөөд тэднийг дууд. Хэрв орой гихэд гэрэл дэлхийгээс явахгүй бол дэлбэр нь гэдгийг мэдж байгаа үсттэй. Би ялахгүй бол чи ч ялахгүй. За тэгэлгүй яах вэ? Ингээд хуурамч дуудлага хийгээд өгчлөө. Анхаарлын сарниулаад Зэд толгойг нь юмар зөгөөд нөгөө тал гараад агаар дээр тогтонгуудаа нүүрлүүн хээтэд өшгөллөө. Бас буужигнуулдаг нөхөр вэ шүү. Гэхдээ ямар ч нэмэр байсангүй. Серлена тэмтрүүлээрээ дэгээд дунгачлаа. Тэгээд Франки нуугдж байгааг олоод харчдаг. Тэр үед JK2 гэрэл дээр ирж байна. Дөнгөж ортол K шууд бултаад булцсан юм нь харин J дээр дүс. Лаура амхандаа л өөрийгөө хамгаалж байж. J, өчигдөр хүмүүсээ явуулж намайг хамгаалсанд чи ажилтнуудыг даалгавраас бусад цагаар ашиглаж болохгүй. Бас ойл санамжийг нь устгаагүй. Чи олон дүрм зөрч J. Яг энэ шалан дээр Бэни цогцсон байсан. Тэм ч өндөр биш. Махлагдуу. Халдсан. K таньдаг болж таарах нэ. Тэгээд Бэни зураг руу очлоо. J K-ийн энгрийн кармаг ухаад K нөгөө зургийг гаргатал Бэни хажууд яг таарч байна. Зургийг нь харж байснаа. Заасан зургийг нь дагаад байна. Тэгсэн яг зургийн хажууд нэг түлхүүр өлгөтэй байж байна. Тэгээд яг Лаурагийн ойл санамжийг устгах гэтэл J өмөрөд байлуулчлаа. Ер нь жоохон талтай байгаад байна шүү. Тэгээд түүнийг аюулгүй байлгахын тулд ажлаасаа түр хөөгдсөн байгаа харийнхан дээр авэдэрлээ. Хэрэг гарвал энүүгээр холбогдоорой. Ингээд орхиод гарах гэтэл Лаура түүнийг үнсчлээ. Гарч явахдаа чи гэрлийн тухай мэдээлэлээ өөрөө устгаад тэгснэ өөртөө бахан тэмдэг үлдээчихсэн байна. Ямар учиртай юм бэ? Дайснуудаа ялгахгүй юм аа. K энэ мэдээллийг өөрөөсөө хүртэл нуусан юм байна. Үүний дараа манай хоёр түлхүүрнийхээ дагуу шүүгэнд нэрэд нээтэл бүхлүүд нь жижигхэн харийн хот байж байх нь тэр. Тэд нар нь K-ийг хараад бүр агуу K гэд уулга алдаад байна шүү. Тэгээд хотынхноос би ямар нэг юм үлдээсэн үү? Хотынхон цаг тогтоогч тэгсэн буугын цагаа үлдээчихсэн байна. Цагаа автал хотынхон ууралж байна шүү. J харин оронд нь цагаа үлдээлээ. Тэгээд явах гэтэл араас нь сургаал сонс гэд хашгирч байна. Нэгэд тартал нэг бичиг байна. Дахиад нэг таних тэмдэг бололтой. Тэмдэгэ хөөж яваад DVD-ний газар тэрлээ. Худалдагчт нь энэ хуудас өвчнтэй юу? Надад тайлбарлаач. Энд чинь намайг төрхөөс өмнө байсан юм байна. Та нэг хуурцаг захиалчхад ирж аваагүй юм байна. Ой ньютон гэд нэг залууг дуудлаа. Тэгсэн газрын эзэн бололтой. Ямар хуурцаг юм болгаа хайсан чинь 27 дугаар анги Зартагийн гэрэл гэж байна шүү. Яалтчгүй хэрэгтэй газараа ирсэн юм байна. Нөгөө талд Серлена Жараг ихчтэй ирж байна. Тэр мо J намайг хууль бус 8 хийх гэж байхад барьчихсан юм. Чи надад шүн дундаас өмнө хурдхан шиг хүлэг хийгээд өг. Харин оронд нь юу авмаар байна? Надад зүгээр J-г аваад ир. Жараг ихч нөхөр J-д их ус онцонтой бололтой. Тэр үеэр манай хоёр Ньютон гихчин гэрт нь ирж байна. Нөгөө Зартагийн гэрэл гэсэн хуурцгаа үзэх гэж байна. Тэгсэн энэ хуурцаг дээрх бичлэг нь кино эхлэхэд ярьж байсан түүх байж байна. Түүхийг өгүүлж байгаад Лаурана гүнж гих үед K түүний нэрийг хэлээд нүдэнд нь нулимс сэлгэнэн. Ингээд бодит түүхийг ярьж эхэллээ. Тэгэхэд яг үнэндээ шүн байсан юм. Бас бороо асгарч байсан. Яг үнэ эрэхтэй хар утаснууд хэнийхэнч талд орохгүйгээд гэрлийг явуулсан юм байна. Тэр үед Серлена уурлаж Лаура гих Зартагийн гүнжийг алаад гэрлийн араас хөөсөн юм байна. Гэтэл тэд Серленаг хуурсан ба K гартаа нэгэн бугуйчийг аваад үлдсэн байна. K тэр гэрлийг дэлхий дээр үлдээгээд нуучхаж тэгээд явцгаалаа. Гарахтаа мэдээж тэнд байсан гэрчнэрийн ой санамжийг нь арчхуулна. J Лаура руу залгаад гартаа байгаа бугуйчийг хардаа. Наадах чинь гэрэлтэж байна уу? Тийм ээ. Гэрэлтэж байна. Гэхдээ өмнө нь ингэж байгаагүй юм байна. J дараа нь Франк руу залгаад системийг эдэхгүй болго. Бид өтнүүд рүү явж байна. Гэрлийг олсон. За мэдлээ. Тэгсэн Серлена айл хэдийн Франкийг барьчихсан мэдээллийг нь сонсчлоо. Машин дотор K. Чи хайртай гэдгээ хэлсэн үү? Чамд тэр бүсгүй таалагддаг. Тийм учраас чи түүний ой санамжийг алдуулаагүй юм. Чи ч бас Лаура дурлаа үсттэй. Тийм ээ. Би алдаанаасаа болоод дэлхийг сүрүүлэнгээ алдсан. Чамаг ийм алдаа битгий гаргаасаа гэж хүсэж байна. K Зартагийн гүнжид хайртай байсан юм байна. Тэгээд Лаура эртэл аль хэдийн Серленаг аваад явчихсан юм байна. Өтнүүдийг дундуур нь хуваачжээ. Гэхдээ тэд нар зүгээр бололтой. Гарч явахдаа одоо тэдний арсыг нь хуулах цаг боллоо. Тэг хит чин зэвсэг эрэхтэй. Бидэнд байгаа. Тэгээд нэг газар руу явлаа. Гэр бүлэрээ зураг төдөж буй айлд оронгуудаа. Сандрах хэрэггүй. Би урд нь энд амьдарч байсан юм. Зарим зүйлээ авах гэж ирлээ. Гэсэн чи бүхлүүд нь зэвсгийн агуулга байж байна. Зэвсгүүд авчаад гарахтаа ой санамжийг нь арччлаа. J харин 28 минутын дараа дэлхий сүрж магадгүй. Тэгэхээр би бие
байрал. Ингээд төв байрандаа ирцгээлээ. Жэй харин үгийн зүрүүгүү барилга руу буутчиж байв шүү. Тэгсэн барилга нь асар их даралтан дунд байдаг юм байна. Тэднийг татаад оруулчлаа. Лифтэнд суугаад буух гэтэл аль хэдийн хамгаалалт бэлтжиж. Манай хэд бас бэлтгэлтэй байна. Таазан тогтож байна. Кей, би чамайг халахлаа. Богоовч гэрэл рүү хөдлөн. Надад юу ч тохиолдсон. Урагшаа яваарай. Ойлголоо. Өтнүүдэ намайг халахлаарай. Окей. Аач байна. Кей халахлж байгаад Жэйийг явууллаа. Дараа нь өтнүүдийг таазаар явуулаад өөрөө нөгөө хамгаалагчийг аргалаад лифтнээс үсрээд буутал Серлена бариад авлаа. Энэ хооронд Жэй лавра дээр хүрээд иртэл нөгөө Жара гараад ирхэн тэрэ. Жэй тэнд. Ганцхан хором хонгор минь. Титануудыг устгах чадвал шүү дээ. 2 минут юм байна. Жарач эвгүй гарав ичээ. Тэр үед Кейч бас хэцүү байдалд орсон байна. Жэй цөхүүлж байгаад Жарагийн титанууд дээр гიშгээд яг Жара руу үсрэх гэсэн бүтлгүүдчлээ. Ганцаараа 4 эсрэг үзээд байна. Лавра түнд санаа зовоод. Жэй би зүгээрээ өөрийгөө бод. Чи намайг харахгүй байна уу? Би ялж байна. Хөөе Жара, би чамайг ийм царай муутай. Дээрээс нь ийм царай муутай царайгаа хувилсан хэрэгээр баривчилж байна. Гэт эхний нэг хөлбрийг нэртэлмээ. Нөгөөх нь хан мөргөө дээлв. Хоёр дахь нь нэрээ Жэйг чирээд нисчлээ. Хэцүү байдалд орчлоо гэтэл үгүй ажээ. Аргалаад унаад ирлээ. Жара гүйж очиод хамт нисч байтал өмнөх нь хүрээд ирлээ. Тэгээд тэр хоёрыг хооронд нь мөргөлдүүлээд дэлбэлчихэн. Лаврагийн хөлөг хөдлөхөд 30 секунд үлдсэн байна. Хөөхи тэгсэн Жэй баахан хоолойн дунд орооцолдоод гарч чаддаггүй. 10 секунд үлдлээ. Ингээд тоолоод 5, 4, 3 гэд яг дуусахтай зэрэгцээд Жэй зогсоочлоо. Нөгөө талд Серлена. Чи яалагдлаа. Заартаа одоо сүнэх болно. Би чамд хамгийн сүүлийн боломжийг олгоё. Боожог муу ясгүй өтмөн. Чи надад яаж саат хийх юм? Би бишээ. Тэр гэсэн чинь Жэй Серленагийн ард нь ирдсэн байна. Жэй нэслэг хоошлогдсон. Гэд буутчлаа. Тэр оронд өтнүүд буруу товчоод араад тоггүй болгочлоо. Харин манай хэд машиндаа суугаад хөдөллөө. Серлена харин үхээгүй амьд үлдсэн байна. Тэдний араас явж байна. Лавра энэ жижигхэн зүйлээс болоод ийм зүйл боллоо гэж үү? Заримдаа жижиг зүйлээс болоод том асуудал бий болдг юм. Наадах чинь гэрэл бишээ. Чиглүүлэгч. Бидэнд 11 минут л үлдлээ. Серлена харин ард нь тулаад ирдсэн байна. Кей машины улаан товчийг дарчлаа. Тэгсэн тэрэлтэд онгоц уулчлаа шүү. Тэгэд бүр өдөрлөх нь PlayStation-ы аналог гараад ирж байна. Кей жолоод чаддаггүй. Лавра Жэйн дээр унчлаа. Би чамд хэлэх зүйл байна. Одоо цаг нь бишээ. Төв байр руу холбогдтол харин Фрэнк болон өтнүүд найрлчихсан байж байна шүү. Фрэнк, бид удирдлага алдсан. Төв компьютерийг дайсныг устгахад чиглүүл гэж хэлэхдээ зэрэгцээд сигнал нь байхгүй болчлоо. Тэгсэн Фрэнк болон өтнүүд тэднийг үгчлэгээ бодчлоо шүү. Фрэнк, Жэй, чи хамгийн сайн нөхөр болон мөрдөгч байсан. Би чамайг дуурсах болно. Кей удирдах чадахгүй болохоор Жэй жолоодлогыг гартаа авлаа. Зугтааж байснаа метроны түнэл рүү орчдөг. Селена хойноос нь буудаад байв шүү. Тэгсэн Жэй өөрхөнд оруулж байсан юм байна. Нөгөө Жеф гэдэг өт нь эдчлээ. Тэгээд тэд цааш явж байгаад нэг байшингийн дээвэр дээр хүрээд ирнэ. Жэй, цаг баг байна. Кей, гэрэл хаана байна? Энд байна. Ингээд лавраараа зааж байна. Кей, чи бол заартай хүн. Би чамайг өдөө хүртэл хамгаалж ирлээ. Харин чи одоо дэлхийг хамгаалах цаг ирлээ. Гэсэн чинь нэг гэрлийн тусгал дээвэр дээр байсан чулууг хөлөг болгоод хувирчихдаг. Бас Жэй шоконд орлоо. Хайр дурлал нь худлаа болчлоо доо. Өөрхий лаврач өөрийгөө хэн гэдгийг ойлгоод хүлээн зөвшөөрөх шиг боллоо. Шудраг биш байна. Үргэлжил тийм байдаг юм аа. Бид бол бэдэл гэсэн үг. Заримдаа тэрийг мартаж орхидог. Тэндээс харин Жеф дээвэр хаглаад хүрээд ирлээ. Тэгсэн чинь Жеф биш, Серлена байсан юм байна. Серлена лавраг барих гэтэл Жэй урдуур нь ороод баригчлаа. Кейтэнд эрхэм гүнж минь. Та нэстэй. Тэр яахчгүй. Жэй тэнд тэмтрүүлнүүдтэй үзэж өгч байна. Лавра нулимс туслаад зогсож байна. Кейтэнд чи ээчигээ үзэсгэлэнтэй юм аа. Чи дэлхийг аврах хэрэгтэй. Лавра чийдэд хөлөг онгоцондоо суугаад хөдөлдөг. Кей Серленаг буудсаар угаад Жэйг суллаа. Харин Серлена лаврагийн хойноос явдаг. Тэгсэн манай хоёр машинаасаа томхон буу аваад Серленагийн хойноос буудаад устгагчлаа. Ингээд лавра чөлөөтэй явдаг. Дахиад манай хоёр хэнийг ч мдээгүй байхад дэлхийг аварлаа. Тэгэхээр Лавра гүнжээ охин байжээ. Чи тэрнтэй төв байр оронгоороо иргэчихсэн байгаа. Хурдхан очих хэрэгтэй. Гэхдээ энэ хэргийг их олон хүн харлаа. Цэгцлэх зүйлс их байна. Өөнийг хараад сурч ав. Гэж хилээ зүгээд нэг зүйлийн төгрөгөө хийсэн чинь эрх чөлөөний хөшөөнөөс мартуулдаг нейролайз хийгдчихлээ. Ажилтан Кейж чадвартай юм аа. Дараа нь Жэй хувцсал хөрөнд байж байтал Кей чи хайр дурлал дээрээ бүтлгүүцсэн. Доторхоо уудлахгүй юм уу? Гаднаас зээд нэмээд Фрэнк орж ирээд хайрын талаар зөвлөгөө өгч байна. Жэйж залхаад хувцсалх шүүгээгээ нээтэл нөгөө жижигхэн хотын хүмүүсийг түүний шүүгэнд хийдсэн байна. Яагаад тэднийг миний шүүгэнд хийчихэвэ? Чамайг сэргээхийн тулд эднийг сулчхул яасан бэ? ертөнц ямар том гэдгийг мэддэг. Чи юуд сурахгүй маа? Жэй тэгээд онгойлгож болохгүй гэсэн хаалтыг нээлээ. Тэгсэн маш том харийнхантай том газар байсан юм байна. Тэгсэн тэр хаалга нь гаднаасаа шүүгээний хаалга болж таарлаа. Бас л том ертөнц вэ шүү. Энэ түрээд кино маань дууслаа. Кино маань нэгэн эмэгтэй гартаа бялуугаар алхасаар нэг хамгаалалттай өрөөний үүдэнд ирж байгаагаар эхэлнэ. Ороотон Борис эргэлд ирж байгаа мó. Тэгэхээр энэ
эмэгтэй шоронд Борис гэх нөхрийг ирэхээр ирсэн юм байна. Айхтар хамгаалалттай шорон байна шүү. Тэгэд Борис гэж өрөөг онголголоо. Аратан Борис чам дээр эргэл дээрлээ. Борис зүгээр л Борис гэж хэл. Эвгүй нөхөр байна шүү. Борис эмэгтэр өдөөхөд онгор минь чиний загтлуу зүрх сэтгэлээ минь ох болж байлаа. Чи зураг дээрхээс ч илүү царайлаг юм. Тэгээд тэр хоёр нэлээд ялуурцгаалаа. Хоёуг тэднийг бойлуулах гэтэл Борис та хоёр миний биолог хуваагаад өгөөч. Өнөөдөр миний хувьд их чухал өдөр. Гэт нөгөө хоёр хуйгаар биологоо хуваалах харууллаа. Тэгсэн хуйг албаар биолог руу гараад үрчлээ. Доороос нь харин нэг сони амтан гараад ирлээ. Хуйгийг алаад Борисын хүлээсүүдийг тайлчин. Тэгснэ түүний гар руу яваад орчдөг. Чи намайг дүүрэглээ. Аратан биеийн нэг хэсэг юм шиг байна. Борис өрөөнөөсөө гараад замдаа таарсан хуйгуудыг унгаж өглөө. Тэгээд зевсгийн өрөөнөөс нэг зевсэг аваад цаашаа явлаа. Шоронгийнхан шууд л бэлэн байдалд орцсон байна. Айхтар олуулаа түүнийг отоод хүлээж байдаг. Борис чи зугтаж чадахгүй. Бид нар олуулаа. Ингэсэн Борис. Жоохон бөөгчөн байх чинь сонхон голгочихоо. Ингэснэ шууд хан руу буудлаа. Тэгсэн цэргүүд задгаа сансар шидэгчдэг. Нөгөө эмэгтэй бас шидэгдэх гээд байна. Тэгээд Борисоос зууртал. Уучлаарай хонгор минь. Чиний авчирсан билүү гайхал тавиасан шүү. Ингэснэ шууд задгаа сансар руу тавиад явуулчлаа. Өрөвдөх сэтгэлгүй нөхөр вэ. Шоронгоосоо гарч ирээд түүхийг шинээр хуулж бичхүү. Ингэж байна шүү. Нэг имийг өөрчлөх гээд байх шиг байна. Тэр үед дэлхий дээр Кей болон Джей нар ажиллаа хийгээд явж байдаг. Хүмүүсийн ой санамжийг арчаад машинд асуулаа. Джей хэлэхүүгээ надад хэлээд үзтээ. Хүмүүс ийм тохиолдолд сэтгэл хөдлөл гаргадаг юм л та. Би Зэдтэй 40 жил ажилласан. Тэр сайн ажилтан байсан. Би сайн хөнгөйдсөн. Хүмүүсийн сэтгэл хөдлөлж таараа. Тэгээд төв байран дээрээ ирэх үед өтнөд Amazing Grace гэд дуулж байна. Зэд өгчжээ. Түүний оршуулга болж байгаа юм байна. Ингээд Кей үг хэлэхэр боллоо. Би Зэдтэй 40 жил хамт ажиллаа. Тэр намайг нэг ч удаа орой хоолнд урьж байгаагүй. Хамт хөл бөмбөг үзэж байсангүй. Бас хувийн амьдралынхаа талаар нэг ч цугуулгаж байсангүй. Баярлалаа. Хөөхөөрхи. Джей сэтгэл хөдлөл гарах гээд байсан нь ийм учиртай байжээ. Дараа нь байгууллагын шин дар хадагтай үг хэлж байна. Харин оройн Джей Кейтэй машинд явж байна. Джей би чамаас төрүүлээд өгвөл миний оршуулга дээр ингэж хэлээрэй. Джей миний анд байсан юм. Маш олон зүйлийг хэлж чадсангүй. Би түүнийг маш их санах болно гэж. Би бодож үзснэ. Кей маань сэтгэл хөдлөлөө илэрхийлэхдээ тааруулалтай. Энэ үед тэр хоёрт ажлаас нь даалгавар ирж байна. Нөгөө талд Борис нэгэн дэлгүүрт ирж байдаг. Борис, Джеффри, аав чинь чамайг хавьгүй авьяастай гэсэн. Манай аавтай шорон сууж байсан юм уу? Надаас юу хүсэв? Өнгөрсөнд очиод миний гарыг тасдахаас өмнө тэр нөхрийг цааш нь харуулах. Тэр үед KJ2 нэг хятад ресторанд ирж байна. Ороод эзний дагуулад агуулах руу орлоо. Тэгсэн харийн амттаар хүмүүст хоол хийж өгч байсан юм байна. Кей эзнийг нь цөхөд чи энийг хэн зөрүүл чигээд байгаа юм гэд угсруулад хэд цөхөд авлаа. Ууртай байгаа бол л та Джей түүнийг зогсоож байна. Дараа нь хоол идэж сууж байдаг. Кей аав бид хоёр өгөхийнхээ өмнө ямар хоол идэх вэ гэж тоглодог байлаа. Би аавынхаа царайг чарж байгаагүй. Тийм учраас хананд өөртөө бөмбөг ойлгож тоглодог байсан юм. 1 2 3 дугаар ширээ юу ч захиалаагүй байна. Аратан Борис. Байдал нэг л бишдсэн бол та Кей эргэн тойрны ажиглсан нэг л болохгүй нөхдүүд байгаад байна. Тэгсэн гаднаас нэг нөхөр орж ирээд хаалттай гэсэн бичгийг эргүүлчлээ. Кей би тэр залууг харин чи гаднаас орж ирсэн нөхрийг. Тэгээд би галтгоог цэгцлээд хоёулаа гадаа уулзъя. Ингээд буудалцаж эхэллээ. Гаднаас орж ирсэн нөхөр нь буудахад Джей ширээгээр хагаад араас нь өөрөө гарч ирээд пан. Кей J2 ч амлснаа унгаагаад галтгоогоор Кей орлоо. Тогоо чин дайрах үед буулттал нөгөөх нь аквариум буудаад хагалчлаа. Энэ хооронд зааланд Джей рүү хоёр дайсан гарч иртэл манай хүн техникийн арлуу ороод нугтчлаа. Рестораны эзнийг Борис алжчихсан байна. Араас нь шууд дээвэр рүү хөөлөө. Дээвэр дээр гараад иртэл бууг нь алдуулчлаа. Отоод байж байсан байна. Кей Аратан Борис буудуулсан гар чинь нөхөн төлжөөгүй юм уу? Зүгээр Борис гэж 40 жилийн турш тэр үйл явдлыг дуурслаа. Энэ бүхний төлөө бүхнээсээ барах гаяо. Би чамаас урт наслна. Ингээд Кей рүү буудтал Джей ирж таарад сумыг нь тохиолдлоор хаалгаар хамгаалчлаа. Манай хоёр хаалгаар сумыг нь хамгаалж явсаар ухраад дээврээс үсэрчлээ. Аргалаад эвтэйхэн буулаа. Дээврээс Борис чи одоохондоо мэдэхгүй л дээ. Гэхдээ чи аль хэдийн өгтөл болсон байгаа гэж хэлээд яваад өгнө. Кей ч нийлэн бодолд автаа тоцорлоо. Үүний дараа хэргийн газарт KJ2 сууж байна. Аратан Борис би түүнийг шоронд хийх биш алгах ёстой байсан юм. Хамтдаа энэ асуудлыг шийдэе. Энэ чиний асуудал биш ээ. Чамайг 2-7 хоног ажлаас чөлөөллөө. Мөн хогийн амт 4-7 хоног. Нэртэйгээр намайг халчаач. Дараа нь Джей төв байран дээр ирж байна. Төв байранд их гоё болчихжээ. Хайлтаас шууд Аратан Борисгээ тайлаа. Аратан Борис бол боглоод ид бөгөөд харийнхныг алсан цоврал алуурчин. Дэлхий дээрээс анхны аллах нь 1969 онд болсон. Мөрдөгч Кей энэ хэргийг амжилттай гүйцэлдүүлсэн учраас шагнуулсан. Наривчлуулъя. Ингээд хилдэл нэвтрэх хориотойгээд орсонгүй. Өндөр зэрэглэлийн мөрдөгч Джейн ирэхээр ор. Ингэсэн ч болсонгүй. Их л чухал нузуултай. Энэ үеэр нь шинэ удирдлага нь харж байна. Тэгээд уулзлаа.
Мөрдөгч Кей өөрийнхөө хийх ёстой зүйлийг хийсэн. Би тэрийг мэдэж байна. Гэхдээ тэнд яг юу болсон юм бэ? Кейг өөрчилсөн зүйл болсон. Танд зөвлөгөө өгье. Хариултыг нь мэдхийг хүсээгүй асуултаа битгий тавьж бай. Тэр үеэс л Кей сэтгэл хөдлөл багтай өөр нэгэн болсон юм шиг байна. Орой Жей гэртээ сууж байхад Кей залгаад яасан? Гэнэт хил амчин загтанчихсан уу? Гэхдээ би өөрийнхөө нууц хэргийг мөрдөө завгүй байна. Би чамд хорвоо дэлхийн нууцуудыг дээлгэнэ гэж амласан шүү дээ. Манай хоёр бие биедээ жоохон төнччээ. Уцаа салгасныхаа дараа Кей зэвсгийн агуулгаа нээж байна. Тэгэд Борисыг хүлээгээд бууга бариад суулаа. Тэгснэ гинт алгуулчлаа. Тэр үе Жейгийн бие нь бас сонирн болоод байна. Кейийн гэр нэг л өөрчлөгдөд байна. Цаг агаарч мөн адил. Маргааш нь Жейгийн гэрт очтол хүүхдэд тэрсэн танихгүй эмэгтэй зогсож байна. Наадах чинь шоколадтай сүү юу? Гэснээ сүүг нь уучлаа. Нэг л сонирн болсон байх шүү. Тэгэд ажил руугаа очтол өөр хамгаалагч сууж байхын тэр Жейг лифтэнд суух гэж байхад араас нь нэг залуу дагаад суучлаа. Тэгэд зогсоо зайгүй яриад байна. Өөрөө хэн бэлээ? Надаас зайгаа авахгүй бол хоолойч нь нөхөллөө шүү. Тэгсэн нөгөө залуу Жейийн бөгс рүү налгачаад яваад өглөө. Жей өөр нэг ажилтнаас "Ой, энэ залуу хэн бэ?" "Тэр үү? Чиний хамтрагч." Жей бүр гайхширч орхлоо. Дахиад өөр ажилтнаас "Чи надад шоколадтай сүү аваад ир." Тэгэд бас Кейийг харсан уу? Кей гэж хэлбэлээ. Кейийг бүр таньдаг хүн байдаггүй шүү. Жей ажлынхаа коридорт "Кей, чиний тоглоомонд би итгэлээ. Мөн та нар ч гэсэн үнэхээр сайн жүжиглж байна. 14 жилийн турш хөгжилтэй байхыг чинь хараагүй. Кей, одоо гараад ирээ." Кей гарч ирдэггүй. Дарга нь хурч ирээд "Ажилтан Жей, чимээг болно уу? Кей гэж чи юм бэ? Миний хамтрагч. Ижил насны залуу. Ингэж инээдэг. Би чамайг Кей рүү аваач." Тэгэд Жейг амиа алдсан хүмүүсийн дурсгал дээр авчирлаа. Энэ бол Кей. Тэр 40 жилийн өмнө нас барсан. Та бас адилхан уу? Та бас энэний нэг хэсэг юм уу? Цааш нь компьютер руу очиод Кейийн амиа алдсан түүхийг сонслоо. 1969 онд Аратан Борист амиа алдсан юм байна. Өнгөрсөн түүх өөрчлөгдөжээ. Та хий юм хардаг болсон байна. Нааша сэтгэл зүйч дууд. Кей амиа алдсан. Дарга нь итгэж өгдөггүй. Тэгсэн Жей ярасан. Машинд нь цаг үргэлж копайс. Тэр өглөө бүр кофе уухтаа чамдал гэж хэлэхэд энэ кофе биш давирхаа байна. Хариуд нь харин би "Мэдээч шүү дээ. Сайхан давирхаа идчихсэн юм чинь." Гэт зэрэг хэллээ. Чи яаж энийг мэддэг юм бэ? Гэхдээ зэрэгцээ түрүүний загсан шоколадтай сүн ирж байна. Түүнийг нь дарга хараад түүн рүү дөхөж байна. Шоколадтай сүн татагдаад удаж байна уу? Өгөцч үрж байна уу? Орчны төсөөллөө тээж байна уу? Хэрвээ тэгж байгаа бол хоёр хариулт байна. Нэг бол тархины гвардин хачиг хатсан. Гэснээ шууд алгадаа ичлээ. Өө, хачиг биш үуч. Тэгэхээр хоёр дахь нь бүр том асуудал болсон байна. Тэгээд цаашаа өрөөнд нь ороод ярилцлаа. Шоколадтай сүү цаг хугацааны гажуудалтай өвдөлтөй гэдгийг юм. Тийм технологи байдаггүй шүү дээ. Байсан бол заавал мэдэгдэх байсан. Байдаг юм аа. Ободия гэдэг залуу учрыг нь олсон. Тэр ертөнцийн хуулинд сөрөг нөлөөтэй байсан юм. Тиймээс тэр залууг насаар нь хорьсон. Тэр чинь Бористэй хамт хоригдоо үсттэй. Хэрвээ Борис цаг хугацаанд өсрэлт хийсэн бол ноцтой өөрчлөлт болох байсан. Гэж хэлэхдээ зэрэгцээд Борисын төрлийн харийнхан болох Боглодитууд дэлхий рүү ирж байна. Кей цаг хугацааны шилжилтийн талаар хэлэх гээд байсан юм байна. Та Жеффри Прайстай уулзах хэрэгтэй. Тэр нарийн Ободиагийн хүүхэд юм байна. 40 жилийн өмнө Кей Борисын гарыг таслаад дэлхийг хамгаалах Аркнет гэжийг байрлуулж байсан юм байна. Ингээд Жей дэлхийг аврахаар Борисын ирдэг дэлгүүрт ирж байна. Шууд буу тулгаад "Борисыг чи өнгөрсөн рүү явуулсан уу? Тэр чинь миний найзыг алччихсан. Эзээ хааш нь явуулсан?" Лангуун дээрх дэвтэр дээр нь Борисын талаарх тэмдэглэл байж байна. Жеффри, найз чи өмнөөс харамсалтай байна л та. Гэхдээ цаг хугацаа гажууд нь шүү дээ. Би зүгээр өнгөрсөнд очиж өөрийгөө бодлогогүй энэ тэндээс өндөр үүтэй зээл авахыг болиулахын тулд л энэ төхөөрөмжийг бүтээсэн. Тэгэхгүй бол би зээлээ төлж дийлэхгүй дарамтанд ороод байсан юм. Чи тэгээд Simple App-аар зээлийн дарамтаа бууруулах үйлчилгээ хийлгэхгүй яасан юм? Тим ямар ап байдгийг? Бас зээлийн дарамт яаж буулгах юм? Надад мөнгө өгөх юм уу? Үгүй. Чиний бүх зээлүүдийг судалж байгаад хаах боломжтой зээлүүдийг чинь хаагаад илүү уян хатан нөхцөлтэй шин зээлээр сольж өгдөг юм. Тэгээд юмны өн өссөн энэ цөөн цагт амьсгал авах боломж чамд олгоно. Хөх, наадхыг чи эрт мэдсэн бол би энэ цаг хугацааны машиныг бүтээхгүй байхгүй юу? Жеффри нэг төхөөрөмж гаргаж ирээд. За, тэгвэл явж цаг хугацааны өсрэлт хийх үү? Шууд утгаараа. Тэгээд нэлээд өндөр барилгын дээвэр луу гарч байна. Энэ төхөөрөмж доошоо өсрээд зөкстэй хурдан авах үедээ ногоор нь би юу гэж доошоо өсөрч байдг юм бэ? Ингээд би Кейийг санаж байхад яагаад бусд нь санахгүй байгаа юм бэ? Хөх, тэр үе чи тэнд байсан байх шүү дээ. Амжилт хүсье. Ингээд учир битүүлэг юм хэлчихэд яваад өглөө. Тэгээд Жей үсэрлээ. Замдаа төхөөрөмж гарнасаа алдаад арай гэж барьж авлаа. Унжих явцад нь цаг үе өөр болоод байна. Яг газар унахынхаа өмнө зогссноо. Буцаад дээшээ шидэгчлээ. Тэгээд дээврээс буугаад лифтэнд суулаа. Лифтэнд зэрэгцээ зогсч буй залуугийн сонин руу харах гээд өнгөйтэл. Нөгөөх нь дөлөөд байна. Өгшөө. Өнөөдөр хэддэх вэ? Мягмар хэдний өдөр вэ? 15. Хэдэн сарын? 7. Хэдэн он бэ? 1969. Айлтгүй. Би солиотой хүн биш. Ямар ч байсан зөв цаг үедээ ирчихээ. Гарч ирээд орчинтойгоо танилцж байгаад тэндээс нэг машин хулгайлаад явлаа. Нөгөө талд хуучны Борис анхныхаа аллахыг хийхээр ирж байна. Тэгээд нэг хосын дэргэд ирээд зогсдол мотоциклд нь залуу өрөөд "Янзын амт бэ шүү. Наад малтуура хамаагүй энэ тэнд битгий өрг." Эмэгтэй нь Борис руу цэцэг сарваагаад "Хайр мандтайгаа дан сүнтүг вэ?" "Хайрланчиг.
Дайтанчиг. Ха. Ингэснэ муухай нэгэд яваад өглөө. Ёстой янзын гар биш үү? Тэр үед нь Жэйийг 2 цагта зогсоож байна. Өөрөө ямар ажил хийдэг вүлээ? Яц хурдан хүн шиг наад машина болон хослолоо хаанаас авсан бэ? Хулгайлсан юм аа. Машина танаа ихнэрээс, хослолоо танаа эмээгээс. Энэ үед арьс өнгөний ялгуурлал хүчтэй байсан бололтой лаг машинтай болохоор нь итгэхгүй байгаа юм байна. Машинаас нь буулгаад нэгжиж байна. Тэгээд ой санамж устгадаг төхөөрөмжийг нь дараад өөрсдийнхөө ой санамжийг устгачлаа. Жэй, та хоёр л гэж хэлэхэд хэрв хар залуу гоё машинтай явж байх юм бол энэ нь заавал тэр хулгайлсан гэсэн үг биш. Гэхдээ яг би энийг хулгайлсан л та. Гэхдээ хар болохоро биш. Тэгээд Борисын эхний аллага хийсэн газар руу очиж байна. Тэгээд түүнийг хайлаа. Нөгөө талд харин залуу Борис эхний хохирогчоо алж байна. Түүнийг нь харин алсыг харагчнаас нэг хүн хараад орилж байдаг. Тэрийн сонсоо Жэй газар руу явлаа. Жэй араас нь очиод буух гэтэл нэг ажилтан буу туулгаад түүнийг зогсоно. Одоо би өөрөө Кей Жэй тэврэх гэтэл түүнийг бороходод ухаан алдуулчлаа. Кэйийн залуу үедээ таарсан байна. Жэй ухаан ороод хартал хар увцнуудын байранд ирчихжээ. Ухаан ороход Кэй тулаад суужчихсан. Чи яаж миний нэрийг мэдж байгаа юм? Би хүн бүрийг Кэй гэж дууддаг юм аа. Тэгснэ хажуугаар нь зурж байсан үнийг. Ой Кэй, юу байна да? Тэр харал та. Бүгдийг нь Кэй гэж дуудаж байгаа үстэй. За, би чамайг худлаа ярихдаа ямар болдгийг чи мэдлээ. Одоо ари үнэнээ хэлэх үү? Гэд Жэйийн бийд байсан эд зүйлсийг нь гаргаад ирлээ. Би наадхыг чи хийн буудлагаас одсон юм уу? Би найз охинтойгоо уулзах гэд хүлээж байсан. Найз охиныг чинь тэгээд хэн гэдэг юм? Штерн, тийм ээ. Штерн гэдэг юм. Кэй нэлээд янзын үдсэн байдалтай харж байна. Тэр үеэр нэг эмэгтэй Кейд кофе авчирж өглөө. Кофеноос нэг балгачаад. Кофе биш давирхаа юм уу хаашаа юм. Тэгээд энэ гурав нэгэн дугаар. Дөнгөж сая давирхаадсан юм чинь. Жэй тэндээс. Чи вэж? Кэй түн рүү гайхаад хартал. Миний хувьд эмэгтэйчүүд эрэгтэйчүүд бол Кэй юм л да. Хосууд бол Кэй гэсэн үг. За харагчин шалгаад өгье. Гэснэ маш том ой санамж устгадаг төхөөрөмж рүү хаваад ирлээ. Жэй тэнд. Үгүй эн чинь аврах том ой санамж устгагч байна. Ой Кэй, хоёулаа жаахан ярилцахгүй бол буруу ойлголцчихсан байна. Нөгөөх нь тоож байгаа шин жалгаа. Төхөөрөмж тоолж эхэллээ. Жэй, маргааш Бористэй таарах юм бол шууд устгаарай. Бити баривчлаарай. Тэгсэн Кэй болиулчлаа. Сүүлийн боломж. Ийм ихийг мэддэг чи хий юм. Би хар хувцснуудын нэг. Гэхдээ ирээдүйн 25 жилийн дараа би чиний хамтрагч болно. Өчигдрийн алуурчныг чи маргааш амьд үлдээснээс болоод тэр чин дэлхий рүү дайрах болно. За. Кэй итгэх шиг боллоо. Дагуулад гарлаа. Тэгээд машин цуугаад. Бид одоо хаашаа явах хэрэгтэй вүлээ? Мэдгүй. Чи надад хэлж байгаагүй. Нэг машинд бүтэн өдөржингөө 14 жил сууж явдг юм байж юм ярьдаггүй мó. Энд чинь миний асуудал биш л дээ. Гэхдээ сүүлд нэг үйлдвэрийн тухай яриад байсан. Кэй тэгсэн хохирогчоос олсон гэд шүдэн саруулж байна. Энэ бол сэжим. Гэд газрын үүдэн дээрээ орох гэснэ. Жэйг машинда гавлчаад яваад орлоо. Дотор орсноо. Би босстой ч уулзмаар байна. Кэй рүү шууд буу тулгаж байна. Кэй эвгүй байдалд орчлоо. Тэгсэн чинь Жэй араас нь цохоод унгачдаг. Үлдсэн нөхөр нь асуултанд хариулахгүй болохоор толгойг нь салгаж угаад боулинг тоглочлоо. Дахиад шидэх гэснэ албаар алдаад. Тэгсэн Кэй муу өнхрөөд байвал өнгөлхөө хамтрагч минь. Гэснэ бүр толгойг нь өнгөлөөд бай шүү. Тэгээд шантарсан бололтой боссийнхоо өрөөг зааж өгнө. Цаашаа босс руу нь яваад ортол. Босс нь аль хэдийн өвчгсөн байна. Борис ороод гарсан юм байна. Жэй ширээн дээрх зүйлсээс нь харж байгаад гламор идэх сэтгүүлээс дараагийн сэжвэр оллоо. Тэгээд манай хоёр хамт дараагийн сэжвэрээ хөөгөөд нэг нууцлагдмал газар хүрээд ирдэг. Хамгаалагч нь нууц кодоо хэл. Тэгсэн Кэй нууц кодыг нь хэлээд орж байна. Мэддэг газар нь болтой шүү. Загвар өмсөгчдөр дүүрэн газар байна. Тэндх зохион байгуулж хүнээс нь асуухаар хувцсал хөрөө рүү яваад орлоо. Новшгэж Кэй, намайг ийм байдалд оруулахар шийдээ юу? Ажилтан Уи. Энэ залуу хар хувцснуудын нэг юм байна. Кэй ажилтан Витэй хоёулахнаа ярилцах гээд Жэйг өрөөнөөс түр гаргачлаа. Би алуурчныг хайж байна. Дараагийнх нь хохирогч энд байгаа. Миний бодлоор Гламори. Магадгүй Арканиан түүнд хэрэгтэй байх. Сүүлчийн Арканиан Гриффин гэдэг. Яг үүнтэй зэрэгцээд нэг залууг харуулж байна. Өнөөх нь Гриффин бололтой. Жэйг хажуугаар нь зөөрөхөд яриа өдөж байна. Тэр эмэгтэй найз залууга хартаж зөхөд залуун зөөгчийг мөргөж хүн рүү юм асгаад боо юм болно. Тэгэхээр би энэ тавгийг авах ёстой. Яг хэлснийхэн дагуу болоод байна. Ирээдүг хардаг залуу байх шүү. Тэгснэ. Чиний цаг хаана байна? Жэй бугуун цагаа харуултал. Үгүй аав чинь өгсөн цаг. Тэгсэн хармаанасаа Жэй өөр цаг гаргаж ирж байна. Жэй бүр гайхширч орхлоо. Тэр үед нь Кэй ирээд чи Гриффин уу? Чамд хэлэх зүйл байна. Аратан Борис намайг алахаар ирж байгаа. 2 минутын дараа тэр ирнэ. Боглодито замдаа таарсан гаригуудаа устгаад яваад байгаа юм. Тэднийг энд зогсоох хэрэгтэй. Тэднийг яаж зогсоох юм? Би Борисоос нуучихсан юм аа. Дахиад надтай тааралдвал би танд өгье. Гриффин тэгээд явах гэтэл Жэй болиуллаа. Тэгсэн Борис ирээд өөр хүнийг алчлаа. Гриффин ч энэ боломжийг ашиглаад яваад өгдөг. Жэй Борисын араас хөөсөн боловч нөгөөх нь аль хэдийн зүгтааж байна. Жэй араас нь гараад машин дээрээ зогсож байгаад буудах гэдэл машин хөдлөөд унчлаа. Кэй яран араас нь гарч ирээд босглоо. Жэй тэнд. Гриффин хайчихсан юм бэ? Хэрвээ Борис биднээс төрүүлээ түүнийг олчих юм бол бүх юм дуусна. Явж жигнэмэг идья. Өвөө маань асуудлын шийдэл олохгүй бол өөр зүйлд анхаарлаа төвлөрүүлгээд загтдаг байсан юм. Жигнэмэг гинэ. Өвөө чинь таргалттай байсан юм уу?
Өмнө нь бид хүмүүс байцааж хэрэг мөрддөг байсан. Тэгэд явж идэв. Дараа нь манай хоёр жигнэмэг идэхээр сууцгаач байна. Тэгсэн Кей менюг нь нэхур гих чинь хараад байна. Харж дуусаад. Халуун хоол байхгүй мó? Жей тэнд. Миний найз менюг 10 минут харсныхаа дараа эцэст нь өдийн цайндаа алюминий жигнэмэг идэх юм. Би харин бөөрөлцгөнтэйг авъя. Манай хоёр хэсэг амс хийж байна. Хоёулаа баг юм ярьдаггүй гэсэн. Одоо асуухыг хүссэн юм байвал асуу. Ажилтан өвд хоёр ямар хамаатай юм бэ? Саяхан англи руу нэг даалгаварт хамт явсан юм аа. Тэр үеэрээ би ажилтан өвдтэй танилцсан юм. Бид хамтдаа шүнжэнгөө дартс тоглож, дараа нь салахыг хүсээгүй юм. Кей болон өв хоёр биедээ талтай байж. Ажилтан Кей залуудаа их л өөр хүн байжээ. Үүнийг нь харсан Жей. Чамд юу тохиолдов вэ анд минь? Одоохондоо юм тохиолдоогүй л байна. Чамд ирээдүйн найз бүсгүй бий юу? Надад зөвхөн чи л байгаа. Энэ үед гаднаас хоёр залуу үдсэн тоглолтын талаар таагүй сэтгэгдэлтэй орж ирж байна. Жей. Удахгүй энэ хоёр бага гайхамшигт мэдс гэж дууддаг болно. Байц. Гриффнийг хаануугааг би мэдчихлээ. Тэр надад гайхамшигт мэдс гэж хэлсэн. Жигнэмиг яаж тус? Харав. Гриффин өөрийгөө олох сэжим өгсөн юм байна. Тэгэд манай хоёр бейсболистад янд ирж байна. Гэхдээ тэнд нь тоглолт болоогүй, хөнгөө байна. Орхихоо өмнө KJ юмнуудыг нь өгч байна. Кей, чиний новшнуудыг хангалттай хадгаллаа. Чамд жигнэмиг идүүлээд байвал сайхан ааштай байх нэ. Яваад очтол Гриффин яг тоглолт үзэж байгаа юм шиг орилжчихсан зогсож байна. Гриффин тэнд. Тоглолтын яг оргил хэсэг болж байна шүү. Гэт манай хоёрыг дуудлаа. Гриффин манай хоёрыг мөрөөр нь тэврээд автал. Ирээдүйд болох тоглолт шууд харагдаж байна. Чи юмсыг ингэж хараад байдаг байх нэ. Медсийн тоглолт дээр хожино. Ирээдүйд юу болох ямар байхаас шалтгаална да. Чи хэлсэн зүйлээ санаж байна уу? Тэгсэн попкорныхаа хайрцаг руу зааж байна. Дотроос нэг ууттай зүйлийг Кей задлаа. Энэ нь Арканианыг хадгалах ёстой зүйл гэж байна. Гриффин, би төрсөн гаригаа алдсан хүн. Та хоёрыг битгий тэгээсэ гэж хүсэж байна. Хэрвээ чадвал та хоёр миний дуртай түүхэн үйл явдал болно. Би Борисийн ирэх цагийг тооцоолохоо мартчихж. Гэж хэлэхдээ зэрэгцээд Борис ирээд аваа явчлаа. Борис явах замдаа KJ хоёрын машиныг эвдчихлээ. Тэгсэн Кей машиныхаа түлхүүр дээр дартал. Машин дотроос нь хоёр мотоцикл гараад ирнэ. Тэгэд хөөх замдаа. Борис Аркнетиг өөртөө авбал юу болох вэ? Боглодитууд дэлхийг сөөрүүлнэ. Манай хоёр Борисыг гүйцээд Жей урдуур орж анхаарлыг нь сарниулах үед Кей Гриффнийг авчлаа. Гриффин аюулгүй болсны дараа Жей Борис руу буулаа. Тэгэд Борис осолд орчлоо. Жей өгсөн эсхийг нь шалгахаар очтол Борис зугтаачжээ. Тэгсэн тэр үеэр хөгшин Борис эргээд ирсэн байна. Тэгэд өнгөрсний болон ирээдүйн Борис нар уулзлаа. Хуучны Борис, чи миний гарыг яачихсан юм? Чиний төлөвлөгөө бүтлгүүцсэн. Тэгэд дараагийн 40 жилийг гав гинжтэй өнгөрөөн. Чи бүтлгүүцсэн болохоос би биш. Ингэснэ би рүүгээ архирч байна. Ирээдүйн Борис, би төлөвлөгөөгч нь амжилттай болгоход туслая. Тэр үе Жей Гриффин Кей 3 аюулгүй газар ирээд зогслоо. Чи Аркнетиг алдчихсан уу? Амнасаа алдахаар байвал юм humаа өдөр түргэн нуугаад сурчдаг юм аа. Гэт малгайг автал толгоондоо Аркнетиг хийжгсэн байж байна. Тэгэд өөрөөсөө гаргаад энэ танаа гаргийг аварна. Агаар мандалт гарвал илүү томорно. Сансартуу. Тэгвэл яаж? Энэ ердөө нэг жижиг алхам. Гэт сарлуу харж байна. KJ 2 хоёулаа харлаа. Тэгсэн нээрэн удахгүй Америк хүн сарлуу нис гэж байгаа юм байна. Кей, алло, Флорида явцгаая. Гэт явтал араас нь Жей зогсоох гэж орилоод. Чи явж болохгүй. Тэнд Борис чамаг ална. Ийм болоод л би наашаа ирсэн юм. Жей Кей руу яваад очтол. Кей надад худлаа хэлсний чинь төлөө. Уучлаарай хөгшөө. Кей дахиад цоглоо. Энийг үннээ хэлсний чинь төлөө. Кей жаахан сэтгэлээр унах шиг боллоо. Гриффин, Кей заавал тийш очих ёстой. Тэгжвэж Аркнетиг ажилуулна. Тэгвэл Кейн амийг аварч болох ирээдүй байна уу? Бага шүү. Гэхдээ үхэл байгаа цагт заавал үхэл байх болно. Заавал үхэлтэй нүүр тулах ёстой байх нэ. Ингээд манай хоёр явхаар боллоо. Тэгэд хар утаснуудын офис дээрч байна. Кей, бид хоёр ирээдүйд хариултыг мэдхийг хүсэхгүй зүйлээ битгий асууж бай. Энэ хэд маань Флорида руу очихын тулд тусгай нислэг үлдэж байна. Тэгээд зорьсон газартаа ирцгэлээ. Тэгсэн хамгаалтынхан өөдөөс нь ирж байна. Кей мартуулдаг төхөөрөмжөө гаргаж иртэл. Нөгөөх нь болж өгдөггүй. Жей залхаад өөрийнхөө гаргаад ирлээ. Гриффин тэнд. Бүх нөхцлүүдэд та нарт үннийг л ярьсан шүү. Үннээ хэлэх ёстой юм шиг байна. Сайн байцгаана уу ноёдоо. Бидэнд нэг өвөрмөц төмөр байгаа юм. Гэхдээ тэр буужинд бэхэлчих юм бол дэлхийн аюулгүй болох гээд байгаа юм. Хөөхи бүтлгүүцсэн бололтой. Тэр гурыг бариад авчлаа. Тэгээд дарагдаа авчирч байна. Цэрэг ирээд. Хурандаа тэд нар энийг авч явж байсан. Тэгээд пуужингаас нэг юм зүүн гээд байсан шүү. Хөөхөд 10 минут үлдсэн. Пуужин занал хийлж байгаа бол үннээ хэлцгээ. Манай гурав нэгэн рүүгээ хийлгэсэн янзтай хараад байна. KJ руу хартал Жей. Үннээ хэлэх чиний ээлж. Ингээд Кей хэлэхэр болж байна. Энэ залуу намайг аврахаар ирээдүгээс ирсэн юм аа. Энэ бамбаг пуужинд бэхэлж дэлхийг аварна. Таны тусламж хэрэгтэй байна. Эднийг бүгдийг нь хорь. Хөөхи нэмэр байсангүй. Тэгсэн Гриффин хурандаа төрлөө. Ингэснээр хурандаа ирээдүг харж байна шүү. Тэгээд хурандаа Багдарга саатуулагдсан хүмүүсийг би өөрөө хүргэе. Тэгээд нэвтэрхэр боллоо. Өөдөнд ирэхэд Гриффин. Одоо миний хэрэг байхгүй. Би явах ёстой боллоо. Борисийн гарын тасрангууд яваарай. За, баярлалаа. Ингээд хоёулаа уулзах уу? Боломжгүй зүйл гэж үгүй. Хурандаа тэр хоёрыг пуужинд хүрэх замыг нь заагаад яваад өглөө. Лифтээр өгсөж байхад нь ирээдүйн Борис Жейг татаад унгачлаа. Борис Жейг шидтэл. Жей юмнаас зураад амьд үлдэнэ.
Тэр үеэр Кей пуужинд иртэл хуучны Борис түүнийг цохиод унгачдаг. Аркнет нь шидэгчлээ. Пуужин хөөрөхөд 2 минут үлдсэн байна. Жей бас дээшгээ шатаар гүйж байна. Ирээдүйн Борис Кейг алах гэд боломж хүлээж байтал Жей түүнийг зогсоочлоо. Харамсалтай нь доошогоо унаад юмнаас зүгдэнэ. Тэгэд Борисын анхаарлыг өөртөө татах гэж оролцсон ч болж өгдөггүй. Жей, "Хөөе Борис, аратан Борис." Борис ууртагаар, "Борис, зүгээр л Борис гэж." Энэ нэрэндээ их дургуун байна. Анхаарлыг татчлаа. Тэгээд Жейг дахиад аваад шидчихлээ. Жей босч ирээд, "Хөөе аратан Борисоо." Борис ч ууртай гэх чинь түүн рүү харлаа. Борист оногдсон ч түүн рүү дайрсаар тэврээд унлаа. Унж байгаа тарин цаг хугацааны төхөөрөмжөө ашиглаж байна. Тэгээд дахиад Жейг шиддэг мөч рүү ирж байна. Энэ удаа харин Борисоос бултаад байна. Ирээдүг мэддэг болчихсон шүү дээ. Тэгээд очиод Борисыг цогоод унгаачлаа. Тэр үед нь Кей ч гэсэн хуучны Борисын гарыг буудчлаа. Ингээд Аркнетийг пуужинд амжилттай суйрлуулдаг. Манай хоёр харин пуужингийн галаас амжилттай зугтаж чадлаа. Аркнет ч сансарт гараад дэлхийг бүрхчлээ. Жей холоос харин Кейг харж байдаг. Жей, "Уулзлаа баяртай Кей." Кей хурандаатай хамт байж байтал Борис гинэт гараад ирлээ. Хурандаа Кейг хамгаалах гэд өөрөө оногчлоо. Харин Кей Борисыг буудаад алччихдаг. Харамсалтай нь хурандаа өгчээ. Үхэл заавал байх болно гэснийх нь учир нь энэ байсан юм байна. Тэгэд машинаас нь нэг хөө "Аава" гэсээр гараад ирлээ. Кей түүнийг тосож очиод уулзсан. "Чамайг хэн гэдэг вэ?" "Намайг Джеймс гэдэг. Миний аав ханууган бэ." "Чи гартаа юу ярьчихсан юм бэ?" "Хүү гартаа Джейд байсантай яг адилхан цаг барьчиж. Энэ хүү Джейийн бага насны байсан юм байна. Харин саяны өгдөг хурандаа бол түүний аав байсан юм байна." Энэ үйл явдлыг нь Кей мартуулчлаа. Ингээд Жей дэлхийг авраад өөрийн цаг хугацаанд буцаад ирлээ. Тэгэд Кейтэй уулзахаар цайлын газар ирж байна. Ширээн дээр аавынхаа цагийг гаргаад, "Би чамд зүгээр л баярлалаа гэж хэлэх гэсэн юм. Миний хувьд нэр төрийн хэрэг байсан." Ингээд манай хоёр гарч байна. Гарах замдаа Жей, "Өө та хоёр ямар харилцаатай байсан талаар ярих уу? Чи дөрмэ мэднэ." Кей өө хоёр бүтээгүй юм байна. Хаалгаад өггүй шүү. Энд хүрээд кино маань дууслаа. Киночд байлаа.